За бүгдээрээ манайхаа сайн байцгаана уу? Энэ 5 дахь өдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн манай энэ ихтгэл сургалтаар Дархны хөдөө аж ахуйн сургуулийн доктор Инхтвя ихтгэл тавина. Уриншва хөрсний ялцмаг яагаад хөрсөнд газар тариаланг ач холбогдолтой вэ? Сэдвээр ихтгэл тавина. За Инхтвя докторгоо ихтгэлтэй өрье да. За баярлалаа. За багш нь одоо юугаа хийдэ? Бүгдээр нь энэ өдрийн мэнд дамжуулъя. Яач вэ? Screen share. За харагдаж байна уу? Арай гарч ирэг. За одоо яг эхэлж байна. За харагдаж байна. За. За ингээд скрин бүтэн болгочих тий. За тэгээ. Ахаа. Тэгээ. Таны дуу бол сайхан байна. Сонсогдож байна. За орж байна. За бачаарай. За тэгэхээр та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За миний одоо өнөөдрийн танилцуулах цаг сэдэв бол уриншва хөрсний органик бодис. За органик бодис нь яагаад газар тариалан чухал ач холбогдолтой юм бэ гэдэг сэдвээр та бүхэндээ одоо мэдээлэл хуваалцах гэж байна. За миний энэ өнөөдрийн сэдвийн маань гол агуул бол хөрс түүний ач холбогдол, эрүүл хөрс, эрүүл хүнс тийм ээ. За органик бодис ба тогтвортой газар тариалан уриншва хөрсний органик бодисын өөрчлөлт, органик бодисыг нэмэгдүүлэх боломж гэсэн энэ агуулгын хүрээнд та бүхэнтэйгээ уулзах. За хөрсний маань одоо үүрэг ач холбогдол гэхээр хөрс маань одоо хүн төрөлхтөн бидний амьдралд тийм ээ болон экосистемд юугаач орлуулшгүй нөхөс сэргээтэхгүй байгалийн баялаг юм аа. За хөрс нь бидний хоол хүнс, за мал амьтны тижэл болон за эрчим хүчний үйлдвэрлэх үндэс суурь нь болохоос гадна жил бүр хэдэн мянган куб усыг бол цэвэршүүлж байдаг. Өөрөөрөө дамжуулан цэвэршүүлж одоо хүний ус маань цэвэр байдаг учраас хөрс маань одоо шүүж ингээд цэвэршүүлж байдаг хүч холбогдолтой юм аа. За хөрс нь нүүр сүрэгчийг өөртөө шингэн хадгалах зойр болдог тийм ээ. Болдог нь нүүр зүрхсийн давхар эсэл болон хөлөмжийн хий ялгаруултыг зохицуулахаас гадна уур амьсгалын өөрчлөлтийг зохицуулах гол үндсэн суурь нь болж өгч байдаг байх нэ. Өөрөөр хэлэх юм бол одоо цагуурийн мэдээллийн одоо энэ уур амьсгалын урьдчилан тааварлалын мэдээллийг болон гол нь энэ хөрсний үрдэл шимийн органик нүүрс сүрэгчтэй тулгуурлаж гаргадаг энэ модель загвар дэлхийн хэмжээнд хийгдсэн явагддаг юм аа гэдэг. Тийм учраас одоо манай хөрс маань одоо энэ уур амьсгалын өөрчлөлтийг дасан зохицоход сааруулахад маш чухал үүрэг ороолтой. За мөн хөрсний тогтвортой менежмент нь хүнсний үйлдвэрлэлийг салшгүй хэсэг буюу ядуурлыг барилгах, хөдөө аж ахуй, хөдөө орон нутгийн хөгжил, хүнсний аюулгүй байдлыг дэмжих, за хоол тэжээлийн асуудлыг сайжруулах шийдвэрлэхэд одоо гол үндсэн суурь нь болж өгч байдаг. За нэгдсэн үндэсний байгууллагын одоо хүнс хөдөө аж ахуйн газрын мэдээлэлээр бол дэлхийн хэмжээнд одоо хөрснөөс гарч байгаа хүнсний бүтээгдэхүүний дэлхийн нийт хүн амын 95% хүнсээ бэлддэг гэж байгаа. Сүүлийн үед бол далаад тэнгисийн ус одоо бохирдож далаад тэнгисийн хоол хүнсний ховордож байгаас одоо 98% хүрж байгаа гэсэн бас сүүлийн үеийн бол мэдээлэл байгаа. Тэгэхээр одоо хөрс маань одоо бид бүхнийг тэжээж яадаг гол болох нэ тийм ээ. Гол үүрэгтэй байна гэж ойлгож байна. За тэгээ хөрсний маань гол одоо үүрэг ороол бол жишээлх юм бол дэлхийн хүн амын өсөлт бол одоо 1961-аас 19 онд 2.5 дахин өсөж исэн бол одоо 2.5 тэрбум байсан бол одоо 3.1-д бол нэг бол одоогийн байдлаар болохоор 7.7 тэрбум болсон буюу 3 дахин өссөн байгаа. Үүнийгээ дагаад хүн амын өсөлтийг дагаад хүнсний таримлын үр тарианы ургамлын ургац бол шаардлага өсөж эхэлсэнтэй холбоотойгоор үр тарианы ургамлын ургац бол 3.3 дахин өссөн. За манай Монгол улсын хавьд харьцуулсан Монгол улсын хэмжээнд манай хүн амын өсөлт бол 1963-аас 17 онд бол одоо 17 оноос хойш одоо өнөөгийн байдал хүртэл 3.1 дахин өссөн байгаа. Дэлхийх болохоор 2.5 дахин өссөн байгаа.
За ингээд үзэхээр Монгол орнд бол 1966 оноос эхлээд одоо газар тариалангийн үйлдвэрлэлийн 80 оны хооронд бол их эрчимтэй хөгжиж ирж байсан үе буюу одоо маш өндөр ургацыг авч ирсэн хамгийн их өндөр ургац авч ирсэн тохиолдолд бол 80 онд байгаа 640-оос 800 мянган тонн ургац авч ирсэн. За 9 онд одоо эргээд газар тариалан байна зах зээлийн эдийн засгийн нийгэмд шилжснээр одоо юу тарж бутарч тийм ээ ерөнхийдөө газар тариалангийн үйлдвэрлэлийн уналтанд ороод эргээд одоо Атрин 3 дугаар айны хүрээнд одоо 2009 оноос буцаад одоо тариалангийн талбай хэмжээ өсөж тийм ээ 2020 оны өнөөдрийн байдлаар бас арай нэмэгдсэн харагдаж байгаа. За дэлхийн хэмжээнд бол бас энэ юуны тариалангийн талбай хэмжээ бол бас 3.3 дахин өссөн байгаа. Энэ нь бол тогтвортой ингээд нөгөө тариалангийн хэмжээ өсөж явжсэн. Манад бол бас нэг буурсан өссөн юу харагдаад байгаа. За ингээд мэдээж тариалангийн талбайгаас авах ургацынхаа хэмжээг нэмэгдүүлэхийн тулд хүн амын хэрэгцээ шаардлага хангахын тулд мэдээж хөрсөн үржилжлэмийг нэмэгдүүлэхийн тулд одоо энэ эрдэс бордооны хэрэглээнүүд эрс нэмэгдсэн байгаа тийм ээ. Жишээлх юм бол азотын бордооны хэмжээ 8 дахин нэмэгдсэн. За фосфорын бордооны хэмжээ 5 дахин хэмжсэн, калиум бордооны хэмжээ 4.8 дахин хэмжсэн. За энэ пестицид, гербицидийн хэмжээ бүр их өссөн. Яагаад гэвэл хөрсийн үржилшин дөрөөдөх тусам энэ өвчин хортон өсдөг учраас энийг хэрэглээ бол эрс өссөн. За усгаатай тариалангийн хэмжээ бол 2.4 дахин өссөн байгаа. За манай Монгол орны хэмжээнд ч гэсэн яг юуны Улаанбуудаа ургац бол 6.6 дахин өссөн тэр нөгөө юуны үед бол нөгөө эрс өндөр ургац эрдэс бордоо хэрэгжилж ирсэн үеийн тэр 80-аад оны үеийг ярьж байна. За тэгээд эрдэс бордоо бол Оросын холбооны улсаас манай яг үйлдвэрийн эрдэс азот фосфор калиум бордоонууд орж ирж ирсэн. За одоо бол энэ бордоо бол эрс буурсан байгаа тийм ээ. Манай тариалангийн талбайд бол ихэнх юмнууд бол эрдэс бордоог бол хэрэглээ маш бага болцсон. За пестицидийн хэрэглээ бол өнөөдөр маш их өссөн. Одоо том компаниуд бол одоо жилд бол хэдэн тэрбумаар нь тэрбум төгрөг зарцуулж энэ хортон устгах энэ өвчин хог ормол устгахад бол хэрэгэлдэг юм байна лээ тийм ээ. За усгааны талбай бол манайх бол 57.4 мянга болж ингэж өссөн байгаамаа. За тэгвэл бас энэ усгаа өсгснөөр бол бас их зөв бодлоготой хийхгүй бол одоо дэлхийн хэмжээнд бас усгаанаасаа үүдэлтэй нэг хөрсний давсжилт явагдсан. Тэрийг эргээд одоо яаж сааруулах вэ гэдэг асуудал бас тулгамдсан байдалд орсон байгаа. За тэгэхээр хөрсний илэгдэлд оройтлын байдал одоо нэгдсэн үндэсний байгууллагын хүнс хөдөө аж ахуйн газрын одоо хөрсний дэлхийн хөрсний түншлэлийн газраас мэдээлж байгаагаар бол одоо дэлхийн хөрсөн бүрхөвчин 33% нь аль хэдийн одоо нөгөө тариаланд ашиглаж байгаа нэг тариалангийн талбай 33% нь аль хэдийн илэгдэлд орсон. За энэ байдлаараа ингээд одоо бид нар газар тариалангийн үйлдвэрлэлийг одоо явж байгаа ингээд бүх улс орн зөвхөн манай Монгол оронд ч биш энэ явж байгаа уламжлалт энэ аргуудаараа яваад ах юм бол 50 он гэхэд бол одоо 90% нь дөрөөдч болцсохгүй байна гэсэн одоо прогнозыг гаргасан байгаа. За дэлхийд дээр одоо тэгэхээр одоо ингээд тооцоосноор бол дэлхийд дээр 5 секунд тутамд нэг хөл бөмбөгийн талбайтай тэнцэх хэмжээний хөрс илэгдэлд орж идэг юм байна. За тэгэхээр одоо газар тариалангийн болон бэлчээрийн газрын эрчимтэй ашигласнаас манай Монгол оронд бас малын тоо толгой эрс өссөнтэй холбоотой бас бэлчээрийн газрын хомсдол өсгөөс тариалангийн талбараа ордог малчтанд оруулдаг ингээд асуудлууд маш их гарч ирж байгаа тийм ээ. Тэгээд ингээд аль нь ялгаагүй одоо хөрсний илэгдлийн хэмжээ маш одоо сүүлийн жилүүдэд нэмэгдэж байгаа. За тэгээд энэ бэлчээрийн болон тариалангийн хөрсний ашиглалтаас үүдэлтэй илэгдэл хэмжээ бол одоо өнөөдөр 100-аас 1000 дахин их байгаа юм байна. За дэлхийн нийтийн тариалангийн газараас жил бүр 75 тэрбум тонн хөрс илэгдэж байгаа ба энэ жилд одоо 400 тэрбум $400 санхүүгийн алдагдaltaй тэнцэж байна гэсэн бас мэдээллүүд байгаамаа. За хөрсний илэгдэл ургацыг бол 50% бууруулдаг. Тийм учраас тариалангийн маань одоо хөрсийнхаа илэгдэл хөрстөөгөө маш чухал хандахгүй бол ургацаа алдах гол суурь нь болдог юм байна гэж ойлгож байна. За тэгээд 20-3 см хөрсийг одоо ингээ илэгдээд одоо салхиар алдагдаад тийм ээ хөрсийг одоо эргээд нөгөө хуучин байрд авах 1000 жил шаардлагдаг. Өнөөдөр би энэ зурган дээр харуулсан байгаа. Өнөөдөр манай хавар олонгот тариалангийн талбайгаас маань одоо өнгөн хөрснийх нь үржил шимтэй хэсэг нь ингээд хийсэж маш ихээр алдагдаж байгаамаа. Энэ бол одоо өнөөдөр манай үнэхээр тулгамдсан байгаа асуудал нэг юм аа. За тэгэхээр хөрс маань одоо эрүүл хөрс байж эрүүл хүнс аавна. Манай тариалагч маань одоо хөрсөө эрүүл байлгах юм бол одоо бүтээгдэхүүн нь эрүүл байж тийм ээ.
эрүүл хүнсээр хангадаж одоо өөрсдийнх нь одоо нөгөө инкам нь одоо орлого нь одоо сайжрах юм давуу талуудтай. Тэгэхээр юун дээр анхаарах хэрэгтэй бэ? Хөрсний микроэлементүүдийн дутагдал тийм ээ. Ер нь одоо өвчлөл энэ одоо бид нар хавдар өвчин тусч одоо ама алдаад байгаа гол шалтгаан бол ерөнхийдөө тэгэл нөгөө хүнсний бүтээгдэхүүнээс үүдэлтэй энэ микроэлементүүдийн элемент дутагдлын үүднээс ингэж эрхэм систем өвчлөж явсаар байгаа дутагдлын шалтгаан болж байгаа. За цайрын дутагдал бас хүүхдүүдэд маш хүүхдүүд болон энэ төвний дутагдлыг жирэмсэн эмэгтэйчүүд их өртөжөөдөг. Тэгэхээр энэнд хамаарч одоо хүнснийхээ бүтээгдэхүүнүүдийн цайрын агуулмж, төмрийн агуулмжийг нэмэгдүүлэх тал дээр бас анхаарч байх юм байна гэдэг дээр тулж ингэж ярьж байгаа шүү. За тэгээ хүний эрүүл мэнд зайлшгүй шаардлагатай ерөнхийдөө болгоно 17 микроэлементүүд байгаа. Энэ микроэлемент дотор бас хүнд металлууд одоо бидний яддаг хүнд металлуудын элементүүд бас харагдаж байгаа гэсэн ч гэсэн эдгээр маань маш бага хэмжээгээр бидний организмд хэрэгтэй буюу тэгжээж одоо эрхэм системд эрүүл байх нөхцөлийг бүрдүүлж идэг юм байна. Тэгэхээр бас байх хэмжээнд нь байлгаж тийм ээ явах хэрэгтэй байна шүү гэдэг нь чухал юм. Тэгээ 8 энэ макроэлементүүд одоо хамгийн чухал үүрэг оройлж энэ кальци эднийг бол бид бүгд мэдж байгаа тийм ээ. Натрий, азот, фосфор, калий, кальци, магний, натрий одоо хөхөр, холоор за натрий холоорыг давсны найрлага бас хортой гэж үздэг. Гэхдээ энэ маань бас организмд бас шаардлагатай байдаг элементүүд учраас бас энэ дээр бас зөв зохицуулах чухал юм байна гэж ойлгож авах нэ. За тэгэхээр бид нар энэ макро микро тэжээлийн элементүүдийг хөрснөөс таримлын ургацын бүтгэд дамжиж хүнсээрээ авч идэх тусмаа бид нар эрүүл байх юутай боломжтой буюу одоо өнөөдрийн энэ одоо корона янз бүрийн өвчин гарч байгаа үед бол манай тариаланч зөвхөн хүнснийхээ бүтээгдэхүүний эрүүл байлгах энэ хөрснийхөө энэ таримлынхаа тэжээлийн бодисын энэ хангалт дээр бас анхаарч ирээдүйдээ явах юм бол тогтвортой газар тариалангийн асуудал айгүй чухал ач холбогдолтой юм аа. За хөрсний органик бодис гэдэг маань одоо өөрөөр бидний ялзмаг маань өрөөсөө органик бодис гэсэн үг тийм ээ. За хөрс маань ингээд гор бүрэлдэхүүн хэсэг нь ингээ уус агаар эрдэс бодис органик бодис гэсэн дөрвөн хэсгээс бүрддэг байгаа. Тэгээд агаар нь 25%, ус нь 25%, эрдэс бодис нь 45%. Нөгөө бидний хэлээд байгаа хамгийн чухал гэдэг нь хөрсний маань гол арга яс болж байгаа органик бодис 5%. За энэ 5% органик бодисын маань 80% нь ялзамгийн бодис бидний яриад байгаа нөгөө ялзамг маань 10% нь бичлэг организмууд нөгөө ургамлын хоол тэжээлийг бэлдэж ургамалд хэрэгцээгүй хэлбэрт органик хэлбэрт байгаа бодисуудыг задлаж өгч идэг үр гүйцэтгэж идэг. За 10% нөгөө ургамлын үндэсний систем байдаг юм байна. За тэгэхээр энэ органик бодис маань өөрөөр хэлэх юм бол би органик нүүрс зөрөгч гэдэг нь органик бодисын маань ялзамгийн маань бүрэлдэхүүнд тийм ээ 58% юу агуулгадж идэг. Нүүрс зөрөгч агуулгадж гол аргаас буюу тэр хөрсний үржил шимийн тогтвортой байдлыг хангаж идэг. Хөрсний эрүүл байх нөхцөлийг хангаж идэг гол хүчин зүйл маань энэ хөрсний органик нүүрс зөрөгч байгаамаа. Органик нүүрс зөрөгч нь хөрсний үйлдвэрлэлийн үндсэн гол суур, эрүүл хүнсээр хангах гол суур юм байна органик нүүрс зөрөгч байгаа. За энэ органик нүүрс зөрөгч мөн экосистемд олон талын чухал үйлчлэгээ үзүүлж идэг. За тэжээлийн элементүүдийн агуулмжийг одоо нэмэгдүүлж идэг. За уур амьсгалын өөрчлөлтийг бууруулан дасан цогцоход маш чухал үүрэг оройлтой. За энэ нь ингээд тогтвортой газар тариалан тийм ээ газар тариалан тогтвортой байдлыг хангахад маш чухал үүрэгтэй юм байна. Тэгэхээр манай тариаланчдын органик нүүрс зөрөгч органик бодистой бас гол анхаарлаа төвлөрүүлж энийг тогтвортой байдалд хангах юм бол одоо тариалангийн ургац маань тогтвортой байх одоо нөхцөл бүрдэх юм аа. За тэгээ эх 2-10 жилд одоо хүнсний хэрэгцээ бол 50%-аар, усны хэрэгцээ 35-аас 50%-аар, за эрчим хүчний хэрэгцээ 45%-аар нэмэгдэхээр байгаа. Хүн амын өсөлт дагаад хэрэгцээ шаардлага нь. За энэ нь хөрсөнд ирэх дарамт тоо их илүү нэмэгдэнэ. Энэ бүх үеийн өсөх хөрстэй шууд холбоотой. Учираас одоо яах нь ер нь дэлхийн нийтээр хөрсөө хайрлах хамгаалах хэрэгтэй гэдгийг одоо их анхааруулж байж байгаа. За тэгэхээр хөрсний органик нөхцөл маань одоо гол нь ингээд бас би хүмүүст бидний эрүүл мэндэд ямар их нөлөөтэй юм бэ гэдэг рүүгээ хандах юм бол бас хүмүүс илүү ойлгож одоо хамгаалах хэрэгтэй болов уу гэж бодож ингэж оруулж өгч байгаа. Хөрсний эрүүл мэнд үзүүлэх нөлөө нь за хөрсний шин чанар тийм ээ. Одоо чанарын асуудлыг чинь гол илэрхийлж байгаа юм чи одоо бидний энэ органик нөхцөлчийн асуудал байгаа. Энэ органик нөхцөлчийн бол чанарын асуудал хадгалах юм одоо ашиглагдах байдал үржил шимийн төвшин. Тэгэхээр бид нар одоо тариалангийн агро технологи хөрс хамгаалах үйл ажиллагаа энэ бордох тийм ээ тордох ажил услах энэ бүх юм ямар хэмжээнд явж байна. Энээс хамаарат тэр хөрсний чанартай байлгах нөхцөл бүрдэж байгаа. За энийгээ дагаад яах нь тэр хөрсний органик нөөцийн чанарын асуудал тийм ээ тоо хэмжээний асуудал хөрсний органик нөөцийн хөдөлгөөний асуудал энэ дэлхийд явагдаж байгаа хөрсний органик нөөцийн эргэлтийн асуудал цэнцүрт байдал эдгээр маш чухал нөлөөтэй байж байгаа.
За эндээсээ ингээд энэ хэвийн байлгаж явах юм бол эрүүл хөрсөн байна тийм ээ. Нөгөө хөрсний бичил битний одоо багтаан амж сайжирна, нурмал амьтан болон хүний эрүүл мэнд нөлөөлөх байдал нь тийм ээ сайжирна, тийм хүний эрүүл байх, аюулгүй байх нөхцөлийг бүрдүүлж идэг юм байна. За тэгэхээр хөрсний органик нөөцийн маань гол гүйцэтгэх үүрэг болохоор ерөнхийдөө нөгөө органик бодис мэдээ ялзамгийн маань найрлагын дотор байдаг 58% эзэлдэг органик нөөцийн ямар үүрэг оролт юм бэ гэхээр хөрсний биологийн шин чанарт нөгөө бичил организмуудын чинь амьдралыг идэвхжүүлэх нөгөө хоол тожийлох бэлдэх тэр хөрсөнд байгаа тэр биodiversity тэр биологийн организмуудын одоо хэвийн байдлыг хангахад маш чухал үүрэгтэй байдаг байхan. За нөгөө бидний сая яриасан микроэлементүүдийн одоо хэвийн байлгах тэр шин чанаруудад маш чухал үүрэг оролттой байх нь. За усны чанарын асуудлыг одоо гүний усны чанар тийм ээ тунгалаг байх асуудлыг одоо хөрсний органик нөөцийн маш чухал үүрэг оролттой байх нь. За мөн хөрсний физик механикийн шин чанарууд нөгөө хөрсний бүтэц бидний одоо тариалан гэж хөрсний нягт тийм ээ сэвэрхэг байдал гээд тэр ус чигийг хадгалах барих энэ асуудлууд бүгд одоо яах нь органик нөөцийн чухал холбоотой байна. За экологийн шин чанар гэхээр хөрсний тэр эрүүл байх нөхцөл энэ бүх физик хим биологийн тэнцвэржүүлж хэв байлгадаг учраас хөрсний экологийн тэр шин чанарын бол маш чухал үүрэгтэй байдаг байна. За эндээсээ үүдээд одоо газрын хөрсний маань үн цэн тийм эдийн засгийн үн цэнийг одоо энэ органик нөөцийн үүрэг орол маш чухал юм аа гэж ойлгож байна. За тэгэхээр энийг яг хөө дэлгэрэнгүй хэлсэн байгаа л да бид нар манай тариаланч бүгд агрономчд бүгд мэдж байгаа. Гэхдээ яг хөө сануулчад илүүдэхгүй тийм ээ. Хөрсний физик шин чанар бол энэ гол үзүүлэлтүүд нь юу яарах вэ? Механик бүрэлдэхүүн, бүтэц, за хөрсний үе давхаргын нөгөө шин чанарын өөрчлөлтүүд тийм ээ. За ус дамжуулах чадвар, нэвтрүүлэх хурд, агааржилт, нягт зэрэг энэ бүх шин чанарууд нь болохоор энэ хөрсний физик чанар хамаардаг. Тэдгээрийн гүйцэтгэх үүрэг нь бол усыг дамжуулах, хадгалах, за бохирдуулагч бодисуудыг шүүх, усны эргэлт тийм ээ сэргээгдэх чанарыг бас чухал үүрэг гүйцэтгэж байдаг байх нь. За иргэний барилгын байгууламжийн хийн солилцоо гэх мэтлийн маш олон үүрэг бараг гүйцэтгэх юм байна. Хөрсний физик шин чанарууд нь. За химийн шин чанарын үзүүлэлт нөгөө катен солилцох чадвар, уус амлын орчин, pH орчин байна тийм ээ. За тэжээлийн элементүүдийн нөөц, цахилгаан дамжуулах чадвар гэдэг. За эдгээр нь бол одоо тэр химийн шин чанарт ороо явж байгаа юу? Тэжээлийн элементүүдийн эргэлт, тэдгээрийн хувирал, нөгөө хөрсний батбыг хөгжил шимээ алдахгүй байх. Тэр органик бодис химийн байдлаар тэр бүүфэрлэг янз бүрийн одоо хөрс боловсруулалт гадны нөлөөнөөс үүдэж шин чанараа алдахгүй байх тэр шинж бүүфэрлэг шин чанар тийм ээ. Тэр бодисуудыг өөртөө уусгаа хадгалж авах чадвар гэдэгт аягүй чухал үүрэгтэй байна. За тэгээд биологийн шин чанар гэдэг нь болохоор хөрсний органик нөөц төрөгч. За бичил битний биомасс тийм ээ биомасс дагуулах нөөц төрөгчийн хэмжээ. За мөн одоо хөрсөнд амьдарч байгаа бичил организмын төрөл зүйлийн байдал, за хөрсний ферментүүд, амьсгалах тэр процессын үйл явц энэ бүгд нь болохоор энэ биологийн шин чанарт ордог байх нь. За эндээсээ энэ болохоор хог аяллын задрал, бохирдуулагчдыг саармагжуулах, уур амьсгалыг зохицуулах, хүчил төрөгчийг ялгаруулах, за хөрсөнд амьдарч байгаа тэр организмуудын амьдрах орчны орчныг бүрдүүлэх, за хөрсний организмуудын энерги их үүсвэр болох эдгээр их чухал үүрэг гүйцэтгэх юм байна. За экологийн шин чанар дээр яа гэм бэ хөрсний нөгөө үе давхар явуулж эрдэсийн найрлага, тэр ус хадгалах чадвар, сэргээгдэх хөрс өөрийгөө нөгөө нөхөн сэргээх чадвар хөрс ямар нэгэн юм чи байгалийн жамсаар илэгдсэн ч гэсэн өөрийгөө нөхөн чадвартай байдаг. Тэрэнд нь бол одоо бас экологийн шин чанар нас их ордог буюу энэ дээр нь одоо тэр жинхэнэ ургац биомассын үйлдвэрлэгч ургацын хэмжээ тийм ээ. За ургамал орчны уур амьсгалыг зохицуулах хэмжлэгийн олон үүрэг оролцоог гүйцэтгэж байгаа юм байна. Тэгэхээр энд бол гол суурь нь одоо энэ хөрсний органик нөөц төрөгч органик бодисоо хамгаалах юм бол бидний хөрс хэвэн байх гол нөхцөл болох юм байна гэж ойлгож байна. За тэгэхээр одоо энэ дээр би бол хөрсний органик бодис уу нөгөө органик нөөц төрөгч дээр гол нь анхааруул. Энэ яагаад гэвэл нөгөө уур амьсгалын өөрчлөлт, доктортой өөрчлөлт 2030. За энэ олон талын нөгөө газар тариалангийн агроэкологийн одоо чухал асуудалд үүрэг оролцоо учраас тэгэхээр бид нар газар тариалангийн маань доктортой хөгжил энэ доктортой хөгжил 2030-тай холбоотойгоор газар тариалангийн доктортой хөгжлийн асуудал одоо манай хүн амын хэрэгцээний эрүүл хүнсээр хангах, эрүүл аюулгүй орчинд амьдрах бүх нөхцөл бол хамааралтай. Энд нь одоо манай энэ газар тариалангийн үйлдвэрлэгчийн буюу энэ хөрсний энэ асуудал, хөрсний эрүүл байх, хөрсийг зөв зохистой ашиглах асуудал нь ингээд доктортой хөгжлийн 17 гол зорилтын маань ингээд гол одоо 2, 1, 15, 13, 3, 6, өшөө 8, 10 гэдэг бас орж ирж байгаа. Яг ингээд
Эдгээр нь одоо энэ зорилтуудад одоо шууд болон шууд дам нөлөөгөөр одоо маш чухал үүрэг оролтой байгаамаа. Тэгэхээр өнөөдөр Тогтвортой хөгжил 2030 ингээд дэлхийн нэгдсэн үндэсний байгууллагаас гарсан энэ хөгжлийн юуд манай Монгол орны Тогтвортой хөгжил 30 гэдэг бол манай газар тариалан үйлдвэрлэгчдийн одоо энэ хөрсөө хамгаалж үйл ажиллагаа явуулах юм бол энэ олон зорилтуудыг одоо хэрэгжүүлэх тийм ээ хөрсөө эрүүл байлгах юм том боломжууд байгаа. Энэгээр одоо таримжийн бүтээгдэхүүнийг тогтвортой нэмэгдүүлэх, ургацаар тогтвортой авах тэр боломжийг бүртгэн тогтмол өндөр ургац авч эрүүл хүнсээр хангах тийм ээ. За хүнс тэжээлийн хэрэгцээ чанарын асуудал бас орж ирэх нь. За хүний эрүүл аюулгүй амьдралд эрүүл аюулгүй байдал тийм ээ хангасан бүтээгдэхүүн үйлдвэрлэх. За усны чанарыг сайжруулах, ногоон усан хангамжийг нэмэгдүүлэх. За энэ эрүүл амьдрал гэдэг дээр бол манай одоо гаднаас хятадын бүтээгдэхүүн орж ирэх болсон үед эрүүл аюулгүй хүнсээр тариаланч маань хангаж чадах юм бол одоо үнэтэй байсан ч гэсэн одоо энэ хүмүүс бол тийм ээ авах боломжууд одоо гарч ирж байгаа. Тэгэхээр хөрсөө хамгаалж одоо бас ургацынхаа чанарыг, ургацынхаа хэмжээг нэмэгдүүлэх аюул тийм боломжууд байгаа шүү. За тэгээд уур амьсгалын өөрчлөлт тийм ээ нүүрс сурчин шингээлтийг нэмэгдүүлэх тариалангийн одоо энэ агаар мандалд байгаа хүлэмжийн нүүрс сурагч азотын хийг нэмэгдүүлэх нөгөө юу бууруулах хамгийн том боломж газар тариалангийн үйлдвэрлэгчд байдаг. Газар тариалангийн мань хөрсөөр дамжиж нөгөө бодис солилцооны хийн солилцооны замаар энэ агаар мандалд байгаа илүүдэд байгаа хүлэмжийн хийг үүсгэж байгаа тэр азотын хий энэ нүүрс сурчин хий бол хөрсөнд маш ихээр шингээгдэж хөрс маань тэрийг ургамлаас илүү тийм ээ 70 тэнгисээс ч илүү шингээх бүтэн тийм боломж байгаа. Тийм учраас энэ агаар мандалд байгаа тэр нүүрс сурчин хий азотын хийг шингээх тийм технологи тэрийг нэвтрүүлэх юм бол одоо манай тариаланчд бол айгүй чухал үүрэг оролтой уур амьсгал мань зөөлрч тийм ээ насан зохицох тэгээд уур амьсгал энэ дулаарлаас сааруулах айгүй том боломжууд гарч ирнэ. За тэгээд биологийн энэ газар дээрх амьдралын одоо гол юм нь бол тийм ээ хөрснийхээ илэгдлийг биологийн янз байдлыг хадгалж хөрснийхээ илгийг хамгаалах юм бол одоо бидний тогтвортой хөгжлийнхаа зорилтод хүрэх одоо том боломжууд гарч ирэх юм аа гэж ойлгож байна. За тэгээд хөрсний органик нүүрс төрөгчийн өөрчлөлт өнөөдрийн байдлаар ер нь яг зөвхөн манай Монгол улсын тариалангийн хэмжээний урагшаас үүдэлтэй бол сулгай урагшийн одоо энэ 60 жилийн хугацаанд газар тариал хэрэгжилж ирсэн уламжилт энэ урагшийн технологиуднаас бол органик нүүрс төрөгчийн бол тариалангийн өөрчлөлт маш их алдагдуулж байгаа. Одоо хүлэмжийн хий байдлаар хөрснөөс алдагдах нөхцөлийг бүрдүүлж байгаа. Ер нь гэхдээ энэ бас хөжилж буй орнуудад ч гэсэн ер нь тариалан эрхэлж байгаа газруудад бас түгээмэл байдаг юм байна. Тэгээд хөрснөө органик нөхцөлийн алдагдлыг энэ лал гэдэг энэ одоо энэ мундаг инженерийн Нобелийн 20,000 оны Нобелийн шагнал хүртсэн хөл судлаач маань судалж олон жилийнхаа туршид судалсан судалгааныхаа үр дүнд тариалангийн хөрснөөс болоос жилд 1.1-ээс 1.2 гигатон нүүрс төрч алдагдаж байдаг. Тэгээд одоо дэлхийн хэмжээний одоо хүлэмжийн ялгарлалтын 13.5% нь тариалангийн талбайнаас ялгарч байна гэдэг бол одоо тогтоогдсон байгаа. Бас энэ оюун асуудал бас их хөндөгдөж байгаа. Тариалангийн 17.4%. Тэгэхээр бид нар одоо энэ оюун зурвас байгуулах энэ тариалангийнхаа хөрсийг хамгаалах асуудал маш чухал байна гэдгийг харуулж байна. За тариалангийн хөрсний органик нөхцөлийн өөрчлөлтийг органик бодисын өөрчлөлт бас ялгаагүй энэ органик нөхцөлийн хувиргаад би энэ график гаргасан байгаа. Тэгэхээр энийг бол би 18 онд Төв аймгийн Жаргаланд сум дээр хийсэн тэр нэг үүний талбай дээр хийсэн судалгааны үр дүн байгаа. Эндээс харахад бол нөгөө тариалангийн атар зэрэгэлдэх атар газрын хөрс. Атар газар гэхэд бас сэндээ нөгөө машин техникийн гадны нөлөөнд өртсөн малын юунд орсон газар байгаа шүү дээ. Тэгээд атар газрын хөрстөө харьцуулж үзэхэд бол манай одоо 60 жил башилж байгаа тариалангийн талбайны маань хөрс бол ингээд 2 дахин тийм ээ 2.1 хэд дахин ингээд буурсан ийм үзүүлэлттэй байгаа. Тэгэхээр манай хүрээлэнгийн доктор туул доктор болон одоо манай судлаачдын маань тариалангийн хөрсний ялзамгийн хэмжээ одоо тийм ээ 50% буураад байна. Энэ хамгаалах ёстой гэдэг байгаа зөв тогтолтой бол ерөнхийдөө бас энэ судалгааны үр дүн маань бол зөөж байгаа. За тэгэхээр энэ органик нөхцөлчийг нэмэгдүүлэх боломж бидэрт байна уу? Байгаа тийм ээ. Хөрсөнд одоо жилд бид нар бол одоо хэрэв хөрсөө хамгаалсан арга технологи үйл ажиллагаа явуулах юм бол 144-өөс 344 дэлхийн хэмжээнд тариалангийн хөрсөн нүүрс төрөгчийг одоо шингээх тийм боломж байгаа юм байна. Тэгэхээр хөрсний органик нүүрс төрөгчийн хөрс маань өөртөө зөвхөн 0-оос 40 см гүндээ 1550 гигатон нүүрс төрөгчийг шингээж авах байж хадгалах тийм чадвартай байгаа. Энийг ингээ харьцуулаад ургамал ерөөсөө фотосинтез процессороо 560
тийм ээ гигатон байхад агаар мандал энэ чинь усан мандал шүү агаар мандал гэсэн уучлаарай усан мандал болохоор 760 гигатоныг авах хэрэгтэй. Гэтэл манай хөрсөн маань зөвхөн хэрэг хөрсөн маань гүн доошоогоо бүр метрийн гүнлэгээ гэх юм бол 3000 гигатоныг шингээж авах тийм юу хүчин чадалтай тийм нөөцтэй байгаа. Тэгэхээр бид нэр хөрсөндөө ерөөсөө органик нөхцөлчөө нэмэгдүүлэх л энэ юу чиглэх юм бол доктортой ургац авах одоо хөрсөө хамгаалах экосистем тийм ээ тэнцвэртэй байдлаар хадгалах юм том боломж бүрдэх юм аа. За тэгэхээр 1 мг шүү зөвхөн 1 мг органик нөхцөлчийг га талбайд нэмэгдүүлэх юм бол ургац бол одоо таримал ургамлын ургацууд одоо доорх байдлаар нэмэгдэх боломжтой гэдгийг бүр судалгаагаар ингээд нотолсон байж байгаа. Энэ саяхан тэр хөрс судлаач доктор тэр лал гэдэг би түрүү хэлсэн байгаа тийм. Тэгэхээр одоо Эрдэнэ шишээ ургац жишээ нь 1 мг-аар органик нөхцөлчийг га талбайд нэмэгдүүлэх юм бол Эрдэнэ шишээ ургац одоо 100-аас 300 кг-аар за шар буурцхны ургац 20-с 30 кг, 20-с 50 кг-аар, буудаа ургац болохоор 20-с 70 кг-аар, цагаан буудаа бол 10-аас 50 кг-аар, шар буудаа болохоор 30-аас 70 кг, шаш бол 30-аас 60 кг-аар ингээд гад одоо нэмэгдэх нэ. Тэгэхээр бид нар энэ гол үйл ажиллагаагаа энэ хөрснийхөө органик бацыг нэмэгдүүлэх, органик нөөцлөлт нэмэгдүүлэхэд хандаж ажиллах юм бол одоо ургацаа нэмэгдүүлэх тэгээ улсын чанар дээшлүүлэх том боломж бүрдэх юм аа гэж харагдаж байна. За тариалангийн одоо газар тариалангийн доктортой хөгжил гэдэг доктортой хөгжил 2030-та энэ маш чухал яригдж байгаа доктортой хөгжлийн асуудал бүх салбарт тийм ээ. Тэгэхээр тариалангийн чит маань одоо тариалангаас доктортой ариун ургацаа тууштай авах гол нөхцөл бол ерөнхийдөө энэ тех технологийн асуудал бол за яг хоо энэ тех технологи манай Монгол улс дахь асуудалтай гэдэг бас ингээд том компаниудад шууд нэвтрүүлэхэд гэтээ багаар ингэж явах ялангуяа жижиг компаниуд бол ерөнхийдөө энэ аргалуул ерөөсө шилжих нь л зүйтэй юм байна гэсэн санааг хэлж байгаа маа. Тех технологид сүрлэн хучлага нэг бол ерөөсө урсгалтай тариалан тийм ээ. Нэг бол ураншаа хийхдээ цулгын уранш, эзэнт уранш, ногоон бордурт уранш, тэг хөрсөгт уранш гэд маш олон төрлийн ураншууд байгаа. Тэдгэрийг хийх юм бол одоо хөрснийхөө органик нөхцөл нэмэгдүүлж доктортой ариун ургац авах нөхцөл бүрдэх юм байна. За түүнээс гадна одоо хөрсний органик бодисууд тэжээлийн элементүүдийг нэмэгдүүлэх. За энэ нь бол бид нар одоо эрдэс бордоогоор биш одоо эрдэс бордооноос дэлхийн хэмжээнд татгалзаад байна. Шин бордоогоор нөгөө шин бордоо, компост бордоо тийм ээ. Одоо малын бууцаараа одоо гарын доорх материал ашиглаад өөрсдөө компостыг хийж одоо компост бордоогоо хэрэгжилж болно. Тэгээд компост бордооны ачаалал нэг биологийн тэнд байгаа биологийн нөгөө азот фиксацлагч, фосфор шингээгч микроорганизмуудыг идэвхжүүлж тэр агаар мандлаас одоо тэр азотыг шингээх, нүүрс төршгийг шингээх таатаа нөхцөлөд бүрдүүлж яадаг байх нэ. Тэгснээрээ одоо нөгөө ургац маань тэгээд нөгөө ногоон мас дээрээ нөгөө үлдээж байгаа хурцлагууд маань эргэж бас задралд орохдоо эргээд органик бодис нөгөө ялзамаг болон органик нүүрс төршийг нэмэгдүүлж яадаг байх нь. За тэгээд энэ сэлгээндээ бол сэлгээг бас хэрэглэх ёстой. Сэлгээндээ бол тэр малын тэжээлийг ингэж тарьдаг байж тийм ээ. За түүнээс гадна одоо энэ агар оожуулалтын асуудал газар тариалангийнхаа үйлдвэрлэлийг өөр агар оожуулалт энэ ойн зурвалсын хийх асуудал айгүй маш өрөөштэй манайх шиг салхи ихтэй энэ салхины хэлдээр одоо энэ зарим нэгэн талбайгаа бүр сонгож аваад зоригтой нэг хэсэг газараас илэгдэлд орж байгаа газараас манай тэр эхлүүлэх нь айгүй чухал юм байна. Багаар эхлүүлээд ингээд өөрсөн дээрээ туршилтаа тавиад яваад байх юм бол өргөж нь бас харагдаад ирэнгүүт ингээд бас нэлээд өргөжүүлэх боломж гарч ирэх хаа гэж бодож байна. За тэгээд үүний тулд одоо эко эрчимжүүлэлт гэж бичсэн. Эко гэдэг нь болохоор экосистем, агроэкологийн одоо манай тариаланч дөрөв эколог тал руугаа агроэкосистем, экосистем тал руугаа бас их хандаж сүүлийн үед ажлууд бас их ач холбогдолтой болох болж байна. Энэ бол өөрөөр хэлбэл тэр хор гербицидийн пестицидийн хэмжээг бууруулах энэ органик газар тариалан эрхлэх тал руугаа энэ компост органик шин бордоонуудыг хэрэглэх илүү юу яаж гарын доорх одоо тэр сүрлэн хүчлэг энэ юуны өөрийн Монголд байгаа төв хийдүүдийнхаа тэр бууцсан бордоог боловсруулан тийм ээ ялзруулан компост болгон хэрэглэх хэмжлэнгийн асуудлуудыг бас төлхөө ингэж жижиг тариалан эрхлэгчд бол зоригтойгоор эхлүүлэх хэрэгтэй ахаа гэж бодож байна тийм ээ. За ер нь тариалангийн талбайгаа одоо нэмэгдүүлэх биш харин багасгах байгаа талбайгаасаа нөгөө гаагаас авах ургацаа нэмэгдүүлэх тал дээр илүү төлхөө ажиллах нь одоо энэ дэлхийн хэмжээний тариаланчид одоо юу болж байгаа сануулж байгаа нэгдсэн улсын байгууллагаас за услааны асуудлыг бол одоо түрүү чинь одоо нөгөө гангачгтаа энэ манайх шиг хураа гандуу газрууд услахааг төлхөө хэрэгэж ирж нэгс ургас авч ирсэн давсчилд үүсээд одоо тэр нь бас их хүндрэл гараад байгаа учраас туслын услахааны системийг нөгөө талаас дэлхийн маань цэвэр усны нөөц айгүй бага учраас
ерөөсөө технологи тандсан усныхаа нөөц хадгалсан. Манай Монгол улс маань бас гүний усны нөөц айгүй багтай. Одоо гүний уснаас шууд манай туслахаа хийж байгаа болдоо тийм ээ. Тийм учраас одоо энэ усныхаа хэмнэх талдаа илүү төлхөө анхаарад услын усгааны систем болдоо ашиглаад ингээд явах нь айгүй өгөөжтэй. За тэгээд энэ эрдэс бордоо болон пестицидийг хэрэглээ багс. Ялангуяа компост бордоо, шин бордоо, органик бодисууд энэ аяг хүчлагнуудыг эдгээрийг хэрэглэх юм бол нөгөө нэг шавж өвчин хортон гарах нь эрс багасдаг байгаа. Тэгэхээр нөгөө пестицид гербицид зарцуулдаг мөнгө маань багас. Мөнгөө хөрсөндөө зарцуулах юм бол илүү өрөөгөөч доктортой ургац авах нөгөө эрүүл хүнс бэлдэх тал руугаа илүү чухал ач холбогдолтой болох юм аа гэдгийг бас манай анхаараарай гэж хэлмээр байна. За тэгээ энерги бага зарцуулах, за нүүрс зөрөгчийг маш бага ялгаруулж манай цулгын өрөмш манай нүүрс ялгаруулад байгаа тийм ээ. Ялгаруулалтыг багасгах, шингээлтийг нэмэгдүүлэх. За цаашдаа хэрвээ одоо гарцаагүй манайх бол яг эрдэс бордоо харьцангуй бага хэрэгэлдэг. Тэгээ гарцаагүй одоо элэгцэн өршөндөр мэдээ алдагдсан тэжээлийн бодисыг нөхөж өгөх ёстой газар тариалангийн хууль байдаг тийм ээ. Тэгэхээр тэр хуулийн хэмжээнд бид нар бас эрдэс бордоог бага хэмжээгээр ерөнхийдөө хэрэг одоогийн байдлаар юм дөрөв цөрсөг хэрэгжилж болно. Гэхдээ бид нар бол агар хэмжид бид нар хөрсөн азот фосфор кали гэж санал болгодог байсан бол одоо нүүрс зөрөгч азот фосфор кали гэж оруулах нь зүйтэй юм аа гэдэг санал дэлхийн хэмжээнд одоо уриалж байгаамаа тариаланчдаг нүүрс зөрөгч маань одоо доктортой байх юм бол азот фосфор калигийн хооллолт эдний доктортой байх ургамалд ашиглагдах хөрсөндөө ач холбогдолтой байх бүх нөлөөлдөг учраас бид нар одоо энэ систем рүү шилжих нь чухал юм байна гэж ойлгож байгаа. За органик нүүрс зөрөгчийн нөөцийг ер нь яг манай тариаланчид ер нь өөрсдөө нөгөө органик ялзамгийн тариалангийн хөрснийхөө ялзамгийг тодорхойлуулсан байдаг. Хүрээлэн шинжилгээ хийлгэсэн 5 жил нэг удаа хийлгэж байгаа. Тэр үр дүн дээрээ өөрсдөө ингээд энэ томьёог ашиглаад ер нь бидний тариалангийн талбай, бидний талбай энэ талбай ч юм уу тухайн нэг алдагдаад байгаа илгэдэлд ороод байгаа хөрснийхаа талбай ч юм уу нүүрс зөрөгчийн нөөцийг ер нь тооцоод үзэх хэзээ хэмжээнд байна уу гэх тийм ээ. Ингээд энэ томьёонд орлуулад ингээд тооцож олно. Хөрсний нөөц зөрөгчөө тооцоход ерөөсөө нөгөө хөрснийхаа нэгтийг цилиндр аргаараа цилиндр юу байж байгаа шүү дээ. Юуны тэр нэг юуны зориултын нэг ганц цилиндр байж байгаа та нар дээж аваад ингээд тодорхойлоод нэг л хөрсний нэгтийг хүрээлэн дээж өгтөө нэмсэн тодорхойлуулна шүү гэд тийм бүгдтэйгээ ирээрээ гэдэг шинжилгээ өгч болно. Хөрсний нэгтээ тодорхойлцсон байхад тэгээд юугаа тодорхойлцдог байгаа тийм ээ. Энэ нөөцөө гаргаад ирчин. Тэгээд нөөцөө гаргаад ирчингүүтээ ер нь миний юуны талбайд байгаа нөөц маань ийм байгаа юм чинь бид нар бол яах нь хөрснийхаа нөөцийг нэмэгдүүлэхийн тулд гэдэг саяхан яриад байгаа арга хэмжээнд авч нэмэгдэж байгаа юм бол одоо бас органик бодисын маань юу нэмэгдэж гэнэ гэсэн айгу тийм чухал таамаглалтаа явах боломжтой. Тэгээ ер нь яг зүгээр манай тариаланчид яг зориглоод одоо энэ органик нүүрс зөрөгчийн нэг талбайгаа сонгож аваад тооцоод одоо тэн дээр тех технологи ч юм уу нэг л одоо тэр сүрлэн хүчлэх ч юм уу альсвал тэр догоон бордор дөрөж ч юм уу ингээд тууштай хэрэглээд 1-2 жил ингээд үнэхээр ингээд тооцоогоо хийгээд анх авсан зураг яагаад дараагийн ургасан ямар болсон бэ нү гэдэг юм бол нэгдсэн үндэсний байгууллага руу одоо энэ мэдээллийг чи явуулаад бодиттой өгөөж явуулаад тэгээд энэ шагналд одоо хөрсөн хамгаалсан үйл ажиллагаанд оролцоод тэндээс бас одоо бас дэмжлэг юу авах тийм боломжууд бас одоо бас инжилээс бас гарч ирж байгаа. Тийм болохоор манайхан бас оргилж энэ ажлууд руу хийгээрээ. Тэгээ ундрах дэвтэртэй холбогдоход та бүхнийг дэмжиж ингээд цааш нь одоо явах боломж байгаа шүү. За уран шин давуу бас сул тал гэдэг яг хаа давуу тал дээр манайхан голдуу одоо яалтчгүй одоо манай Монгол орны чиггүй ухар бараа юутай учраас голчийг хөрөмтлүүлэхэд голдуу уран шиг бэлтгэхэд байгаа цулгын уран шиг хог урмлыг устгадаг тийм ээ. Тэгээд нөгөө органик бодисыг задралд оруулаад байгаа хгүй юу. Тэжээлийн бодисыг органик задралд оруулангууд нөгөө яг юм тарихад нөгөө тэжээлийн бодисыг усан тусантай хэлбэр шилжүүлэхээр нөгөө арай бичиж организмуудыг идэвхжүүлээд тэгэнгүүт тухайн үед нөгөө таримлыг юм тарих үед нөгөө юу яадаг. Ургац нөгөө үрс соёолго ургац өгөх үедэр илүү даваа талтай тийм тэрийг одоо хийгээд яваад байдаг. Гэтэл өнөөдөр манайх уран шиг цулгын уран шиг зундаа ингээд хийсэд нөгөө хөрсний маань үржих хэмт хэсэг өнгийн хэсэг чинь ялзамаг ингээд хийсэд байхаар чинь тэрнээсээ тийм ээ эсэх айгу гарц гараад байгаа байхгүй юу. Тэгээд энэ сул тал нь одоо бид нар салхины илгэдэл тийм ээ маш их орж байгаа. Органик бодисыг задралд орно. Нөгөө арга яс болоод байгаа органик нүүрс зөрөгчөж басгаад байгаа байхгүй юу. Тэгээд ингэж хөрсч өөрөө хэврэгчээд ингээд оройтой нөгөө доктортой нөгөө хэдэн жил дараалан ургац авах юу ч алдагдчихна. Тэгэхээр манай тарин дарааныхаа үр хоочтой үлдээгээд энэ хөрсөө ингээд яг энэ хэмжээнийхээ өнөөдрийн хэмжээний за бүр өмнө алдагдсан өнгөрч тийм ээ өнөөдрийн хэмжээнийхээ ургацыг авахаар өшөө сайжруулахын тулд энэ арга амж авах юм бол хөрс маань өөрөө тордоод ачлаад өгөх юм бол маш сайн сайжирч маш их ургац өгдөг маш тогтвортой байх тийм айгу тийм юу одоо тийм байгалийн баялаг нөөц байж байгаа.
За тэгээ хөрсөн органик бодис бусад хөдөлгөөнд элементүүдийг алдагдуулдаг. Яагаад гэвэл нөгөө задрал эрчимтэй явуулангууд тухайн таримд ургахаас өмнө усан дуусамтхай болсон нөгөө задралд орсон азат мазууч нөгөө агаар маллал дэгдээд тийм ээ хийн хэлбэр шилжээд ч юм уу. Нэг бол одоо хур борооны устаа гүнлөгөө угаагдаад алдагдах ч юм уу. Гэх мэтлэнгийн нөгөө хөдөлгөөнд оруулчихаар ингээд тийм нөгөө үчил шимийг тамирдуулах бас нөхцөлийг бүрдүүлээд байгаа байхгүй юу. Тэгээ хөлөмжийн хийг нэмэгдүүлэх юм олон сул талуудтай байгаа. Тэгэхээр энийг бид нар бас нөгөө органик бордоогоо хэрэглээд тэр хүчлэг юугаа хийгээд энэ чигээгээ хуримтлуулад тийм ээ зөвлөн хүчлэг үүсгээд нэг бол тэр ногоон бордоор дурш хийгээд нэг интернет илүүгээр одоо сайжруулах тийм боломжууд байгаамаа. За хөрснөө органик зөрчлийн нөөцийг болохоор ингээд одоо тэр доктор Лал судалж үзсэн байгаа. Өөрөө бол энэ практик дээр маш олон жил туршиж үзсэн судалгааны юу юм. Тэгээд одоо жил болгон ингээд нөгөө өрнөш бэлдэж харгалж боловсруулдаг курсных энэ юуных болохоор технологи болохоор ингээд нөөцийг илүү хөрөмтлүүлсэн байгааг эндээс харж олно тийм ээ. Ингээд бүр ингээд бодиттой ингээд олон жилийн туршлагын үр дүнгээр ялангуяа одоо энийг бол бага жижиг талбайтай тарилч бол зөрөгтэй одоо энэ органик газар тариалан энэ хамгаалахын тал руу бол орох нь их зүйтэй юм шиг байгаамаа. За тэгээд тарилч хөрсөн органик нэмэгдүүлэх боломж одоо дэлхийн чиг хандлага бол манайх бол тарилгын талбайгаа нэмэгдүүлэх ахиж нэмж хагалах юм бас зарим хүмүүс ярьдаг юм байлээ. Тэгэхээр одоо дэлхийн чиг хандлага бол 2007 оны байдлаар манай юу 3200 одоо хүн ам бол 7.7 тэрбум буюу 3200 80 кг газ ургац авч ирсэн байгаа хгүй. Одоо дэлхийн чиг хандлага бол 50 онг 500 кг газ тийм ээ ургац авна. Тэгэхэд хүн бол 9.2 тэрбум болцсон байна. За тэгээд 2100 онд бол 11.2 тэрбум хүнтэй одоо энэ өсөлтөөрөө бол прогнозлоход байгаа буюу тэнд бол 7000 кг газ тийм ээ ургац авна гэсэн ийм тооцоолол хийсэн байгаа байхгүй юу. Гэтэл өнөөдөр ургацын хэмжээ нэмэгдээд байгаа байхгүй юу. Гэтэл талбай хэмжээг та нар хараарай. Талбай хэмжээ одоогийн байдлаар 682 миллиард га талбайтай байгаа бол одоо тэгээд 2050 онд бол бид нар бодоход талбай хэмжээ нэмэгдэх юм баг тийм ээ. Энэ юу яаж байгаа. Энэ 600 шүү. Би нэг нэр бас засаагүй шүү. 600 болж буурсан байгаа. Тэгээд 2100 он гэхэд 500 болж буурж байгаа. Талбай хэмжээ 500 миллиард га болж буурж байгаа тийм миллиард юм мянган га бол юу юм ч одоо за мянган га бахаа тийм за тэгжэл бордооны хэмжээ бол одоогийн байдлаар 200 тийм ээ килограмм гад одоо ингээд айгүй өндөр доозоор бордоо хэрглэж байгаа бол бордооны хэрэгцээ маань одоо ингээд 200 сая гад ч юу лээ энэ одоо энэ маань одоо ингээд 2050 онд болохоор 160 болоод за 2100 онд 100 болоод энэ эрдэс бордооны хэрэглээг бол 90 одоо бууруулнаа. За тэгэхээр эндээс гэтэл өнөөдөр талбай маань багасаад байгаа. Бордооны хэмжээ багасаад байдаг. Ургацын хэмжээ нэмэгдэнэ гэдэг. Гэтэл бид нар чи өнөөдөр талбайгаа нэмэгдүүлжээд бордоо хийжээж ургац өндөр авдаг гэдэг тийм ойлголттой байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол юу гэж яах вэ? Ерөөсөө хөрсөн эрүүл байлгах. Хөрсөн органик бодисыг дээр анхаарах хэрэгтэй маа. За энэ дээр бол ерөөсөө хамгийн гол юм юу яах нь вэ гэхээр cover crop буюу одоо тэр сүрлэн хүчлэг тэр нөгөө хөшгт өршин юу хийж болно хучлаг хийж болно энэ марч ингээд хучлагтай тарил хэрэглэх за нөгөө ногоон бордуур тийм үг хөшгт тийм уран шуудаг хэрэглэх нэгүүлчих технологи хэрэглэх технологи талаасаа тийм ээ за тэгснээрээ ингээд хөрсөн дэх бичлэг организмуудын идэвхтэй үйл ажиллагааг сайжруулна одоо энэ хөрсний микро макро элементүүд одоо нэмэгдэх нь байх нь тэгээд бас нөгөө энэ органик бодис хүчлэг ингэснээр нөгөө микроорганизм нэмэгдэнэ гэдэг чинь ургамлын үндсэн системийг хөгжүүлдэг үндсэн систем хөгжлөг дэмждэг резобом гэдэг тийм ээ микоризм центр гэдэг нөгөө микро ашигтай микроорганизм тоо эрс өсөөд тэгээд бас энд мал оруулсан байгаа ер нь эрчимсэн газар тариалан хөгжүүлж нөгөө эрчимсэн мал аж ахуй газар тариалан хослуулан хэрэгжилж малынхаа ялах цугаар эргээд бордоо хэрэглэх энэ чиглэл рүү шилжих юм бол одоо өнөөдөр газар тариалангийн эрүүл хүнс авах доктортой ургац авах бас агро экосистемийн хаасуулж шийдвэрлэх өрөмж боломж бүрднэ гэдгийг бол олон жилийн практик дээр хийсэн туршлагынхаа үр дүнгээр ингэж хэлж байгаамаа. Тэгээд энэ эрдэмтэн маань өөрөө яг ингэж энэ хамгийн эмзэг хамгийн одоо хуурай уур амьсгалтай хамгийн ургац бага өгдөг Африкийн орнууд тэгээд Австралийн бас тэр хуурай гандуур амьсгалтай газрууд одоо эндкийнхаа ингээд газруудаар өөрөө яг практик туршлага хийж авч ирсэн байгаа. Тэгээ энэ бол энэ туршлагын үр дүнгээр одоо яг ижлэх гад 150
килограмм гад 150 тийм юуны бордоо хийсэн азотын бордоо хийгээд тэгээд энэ цаатлынх нь ургац яг ижил нэг жилд яг ижил хөрсөн дээр яг ингээд ижил талбайн дээр тарьсан байгаа байхгүй юу? Ижил 2 таримлыг эрдэнэ шиш байсан тийм. Тэгээ энийг болохоор яасан хуцлагтай байсан. Цаатын талбай нь өрөөсөө хуцлагтай өнжөөж оранж бэлтгэхтэй хуцлагтай юу лээ нөгөө хөшөлт оранж юу бэлдээд хуцлагтай нөгөө юу та ногоон бордод оранж бэлдсэн байсан талбай дээр хийсэн. Энэ нь болохоор зөвхөн нөгөө уламжлалт өн дээр хийнгүүд нөгөө ургацын хэмжээ 90 ингэж ялгаатай харагдаж байгаа байхгүй юу? За тэгээд бид нар бол ингээд одоо тариал ингээд энэ компост бордог, бууцсан бордог хэрэглэхдээ ер нь их түгээмэл азотын бордог энэ би азот гэж энэ нитрат хэлбэрийн азотын бордог 40 кг гад хамт хийж өгөх юм бол их өрөөгөөч сайтай байд юм байна лээ. За тэгэхээр бид нар ингээд одоо манай тарилч маань бас зуны туршдаа ингээд буудаага тариаж авах хугацаанд ингээд 86 нүүрс төрөгчийн хэмжээг шингээж авч байгаа хувцас цэвэрс шингэдэг байгаа байхгүй юу хөрсөнд тийм ээ хөрс ургамалд агаар манлаас. За бэлчээр маань 26% ингээд тэгэхээр манай тарилчид маань илүү их таримд ургамал ургуулснараа нүүрс төрөгчийг шингээх тийм боломжууд айгүй илүү байгаа байхгүй бэлчээрээс илүү тийм ээ. Тэгэхээр ингээд сулгын ингэж үлдээхээ орно ямар нэгэн таримлтай байх юм бол одоо хөрснийхөө орган нөөцрөө нэмэгдүүлэх нэ гэдгийг бас жишээ болгож эндээр харуулсан байгаамаа. Тэгээд хөрсний аргал нөөц нэмэгдүүлэх одоо ямар боломжууд байдаг юм бэ? Тэгээ газар тариалгын тогтвортой менежментийн практикт тийм ээ. Хөрсний аргал нөөц төрчийг нэмэгдүүлэхэд дараах арга хэмжээнүүд чухал байна. Нэгдүгээр нээлттэй тариалгах систем. За цомогтсон технологи тийм ээ. Хөрсний боловсруулалтыг маш багасгах давтамжуудыг за шин бордоог аягүй хэрэглэх хэрэгтэй. За газар ашиглалтыг өөрчлөх одоо яг энэ хэрвээ нөгөө атарсан юм уу их талбаанууд одоо хаяж байгаа газрыг аль болохоор юунд тий нөгөө тариалан ашиглах боломжоор бас орхигдсон газруудыг одоо он зурус тариалж эргэж ашиглах аль эсвэл одоо бэлчээр болгох ч юм уу тийм ээ. За өнжөөх амраахтаа заавал эзэнтэй нөгөө хөшигт өрнөш ногоон бордуур ч юм уу ямар нэг бол заавал сүрлэн гочлох ч юм уу бүрхүүлтэй байх. За он зурус байгуулах. За малын тоо толгой энэ бол үнэхээр одоо бидний мэдлийн биш байх л да. Тэгтэл малын тоо толгойг тогтвортой хэмжээнд барихгүй бол тийм ээ өнөөдөр энэ бэлчээрийн асуудал тариалангийн эцтийн маань ажилд айгүйх юу болж байгаа. Тэгэхээр энэ малын тоо толгой хит өссөн. Тэгтээ тэргүй өсөд махан үнэтэй байгаа юм чи ер нь энэ тоо толгойг барих асуудал дээр энэ ям тамгаан хүмүүс бас тогтвортой байх тал дээр тогтвортой хэмжээнд байх тал дээр их анхаарах юм шиг хэвээр юм шиг байна. За тэгээ буурс сургамлыг тариалах холимог таримлуудыг тарих буурс сургамал бол нөгөө агарын азотыг шингээж өгч биологийн хөрсний биологийн нөгөө шин чанарыг маш сайжруулдаг бас чухал ач холбогдолтой байгаа. За тогтвортой хөрсөн байна тогтвортой хөрснийхээ тогтвортой менежментийг хангах юм бол одоо газар тариалангийн тогтвортой байдал одоо бүрэн хангадна гэж үзэж байгаа боيو. Нэгдүгээр хөрсний илэгдлийг хамгийн бага байлгах. Мэдээж илэгдэхгүй байна гэж байхгүй. Гэхдээ хамгийн бага боломжит байдлаар нь хамгаалах хэрэгтэй байна. Органик бодисын агуулмжийг нэмэгдүүлэх. За шинэ хичээлийн бодисыг азот фосфор калиен одоо бодисын эргэлтийг тийм ээ бодисын балансыг одоо их тэнцвэртэй байдлаар барих. За хөрсний давсжилт шүлтжилтээс одоо урьдчилан сэргийлэх. Ялангуяа энэ услага яаж байгаа бол энэ давсжилтын байдлаас бас их урьдчилан сэргийлж явах хэрэгтэй. За бохирдлоос урьдчилан сэргийлэх. Бохирдол гэдэг нь одоо тариалангийн өрсөнд бол би бодохдоо энэ их хор гербицид юу цагтж байгаа тохиолдол бохирдол бол тийм ээ бисэг гербицидийн үлдэгдэл бохирдол бол байгаа л гэж үзэж байгаа байхгүй юу. За тэгээ хөрсний хүчилжилтээс урьдчилан сэргийлэх. За биологийн олон янз байдлыг хадгалах хамгаалах тэр их нөгөө олон дахин боловсруулалтаас одоо биологийн олон янз байдалд айгу сөргөн үр дагавартай байдаг. За хөрсний нектрлийг одоо урьдчилан сэргийлэх хэвийн байдалд барих. За авсалгааны менежментийг сайжруулах. Тэр туслалын систем ялгуулах усаа хэмнэсэн ус баг зарцуулсан тийм ээ. Тэр хөрсний усыг хадгалах тийм биологийн тийм аргуудыг хэрэглэх хэрэгтэй. За ингээ анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. Тэгээ манайхан одоо энэ цулгын энэ аягүй хураншуудаас ингэж яаж ингэ тоос босч гэнэ үү? Амьдрал дээр одоо энэ практикт хавар болоод ирэнгүүт энэ болоо сүүлийн жилүүд бас өмнө бол харьцангуй ингэж мэдэгддэггүй байсан. Энэ уур амьсгалын дулаалал хуурайшилтай холбоотой бол энэ хаврт энэ манай тарилангийн өрсний ингэж хийсэж байгаа байдал бол бас үнэхээр одоо амар хэцүү байдал болоод байгаа. Энэ одоо хөрсний үржил шимийн буураад нөгөө органик бодисын органик нүүрс төрчийн хэмжээ буураад байгааг энэ л шинж чанар юм аа. За та бүхэнд баярлалаа. За инхтэй өгчтэй их баярлалаа. За манайхан бол цаг хангалттай байна. Тэгээд асуух лавлах зүйл байвал инхтэй доктороос асуугаарай. Асуух асуудал микрофоноо нэгээд тэгээд өөртөө асуултуудаа тавиад яваарай.
одоо яг хаврын тариалалтын үе болохоор ерөнхийдөө оролцогчид бол жаахан юу байна? Цөөхөн байна. Гэхдээ нөгөө бичлэг хийж байгаа болохоор нөхөд үзээд байх боломжтой. Тэгээд тийм бичлэгийг бол National Farmers гэдэг манай холбооны сайт дээр тавьсан байгаа. Урд урдын бичлэгүүд. Тийм учраас манайх нөхөж үзээрэй. За асуултаа тавиарай манайхаа. Да байна уу? Сонсож. Би даваад ирж хүн байна. Өнөөдөр их чухал сонирхолтой тим илтгэл тавьсан Инктэй доктортой баярлалаа гэж хэлье. Тэгээд таны илтгэл дотор ер нь дэлхийд даяараа энэ Эрдэс бордогоос татгалзах тим чиглэл баримталж байгаа гэж сая гарсан. Ер нь ямар учраас Эрдэс бордогоос татгалзаж байгаа вэ? Энэ талаар та мэдээлэл өгөхгүй юу гэж асуумаар байна. За, Эрдэс бордоноос яагаад татгалзаж байгаа гэхээр ерөнхийдөө одоо энэ хүн ам ихтэй Азийн орнуудын хятад энтгэх тийм ээ гэх мэтийн одоо тэр бүмхэнтэй тариалан эрхэлж байгаа газруудад бол хүнсний хэрэгцээг хангахын тулд энэ хөгжиж байгаа орнууд бол Эрдэс бордог маш их хэрэгжилж байгаа. Тэгээ Эрдэс бордоо маань бас их хэмжээгээр хэрэглэх нөгөө хөрсний маань нөгөө тухайн таримлдаа ашиглагдахаас гадна нөгөө микроорганизмуудын бас зарим нэгэн идэвхтэй үйл ажиллагаанд нь бас нөлөөлж байдаг. Тэгээд Эрдэс бордоо маань тухайн яг нөгөө тарих үед нь тухайн үед ашиглагдаад нөгөө доктортой байхын үн харцангуй бага байдаг байхгүй юу? Тэгээд Эрдэс бордоотой ч хамт нөгөө жишээлх юм бол одоо бид нар шинэ юу байгаа шүү дээ. Шүвтрийн шүүгээд манай Оросоос орж ирдэг түгээмэл хэрэгэлдэг азотын бордооны маань 34% нь л азот агуулж байгаа. Үлдсэн тэр 60% нь болохоор өөр бас янз бүрийн элементүүд байдаг байхгүй агуулмжтай байдаг. Тэдгээр нь бас нөгөө юунд өсөнд амьдарч байгаа бас юунд микроорганизмуудад юунд бас сөрөг нөлөө үзүүлэх бас магадaltaй учраас Эрдэс бордог ер нь шинэ ухааны үндэстэй хэрэглэнэ гэж одоо манай цэрмаа дарга шүлцэмцүрэн дараагаар хэлдэг байсан. Ер нь бид нар ч өөрсдөө нэг аграх хэмжид шинэ ухааны үндэстэй хэрэглэнэ гэдэг нь яг л нөгөө хэрэгцээд яг алдагдсан авсан ургацсынхаа хэмжээд алдагдсан хэмжээд яг доктортой яг хэрэглүүгээс хит их хэмжээгээр хэрэглэх юм бол ер нь аль Эрдэс бордоо сөрөг нөлөө үзүүлэх явчихдаг байхгүй юу? Одоо фосфорын бордоо гэхэл одоо Эрдэс бордооны чинь зөвхөн одоо супер фосфат, энгийн супер фосфатд 19% нь фосфор агуулж байгаа хөдөлгөөний хэлбэрийн гэтэл үлдсэн тэр 80% нь өөр элементүүд агуулж яадаг тийм ээ. Их мэтлэнгээр тэгэхээр ерөнхийдөө Эрдэс бордоогийн хэрэглээг бол яг тохирсон тунд нь тухайн хөрснийхээ үржил шилжилгээ хийж яг тэр азотын, фосфорын, калиен ч юм уу тийм ээ тэр элементийн яг дутагдaltaй байгааг нь илрүүлж хийх үхээс зүгээр одоо шууд хийгээд ээж болохгүй байхгүй юу? Органик бодис компост бордоо энэ бууцсан бордоо болохоор яагаад болно гэдэг юм бэ гэхээр энэ органик бордоонууд ч болохоор хөрсөнд амьдрах ашигтай микроорганизмуудыг идэвхжүүлж идэг. Тэд нар ч нөгөө нэг органик хэлбэрт байгаа бодисууд нь их учраас тэднийг задлахын тулд тэр нөгөө микроорганизмууд нь ажиллаж идэг тэр идэвхжих тусмаа нөгөө агаар мандлаас агаараас шингээж авдаг бодисуудаа шингээж авах. Тэгээд нөгөө органик бордооч нөгөө тухайн жилдээ биш дараагийн жилдээ тэгээд чигийг маш их хуримтлуулна. Тэгээд дараагийн жилийн үйлчлэг нь аягүй сайн байдаг учраас нөгөө доктортой байх нөхцөлийг бүрдүүлж идэг. Тийм учраас ерөнхийдөө бол одоо энэ нөгөө Эрдэс бордоо энэ гербицид, пестицидээс үүдэлтэй нөгөө ялангуяа азотын бордоог тун ихсэх юм бол нитратын хэмжээ ихсэх тэргээр дамжиж хүнсний бүтээгдэхүүнүүд дамжиж бид нар өөрсдөө хүн бидний гэмтэх тийм ээ сөрөг нөлөөтэй байдаг байхгүй юу? Тэр талаасаа ер нь бол одоо бас их мэдээж нөгөө тарим дургуудын чинь хамгийн чухал элемент азот болж байгаа өөрийн гол элемент. Тэгэхээр нөгөө тариалан төгс маань нөгөө хамгийн түрүүнд азотынхаа бордоог их хэмжээгээр хийгээд байдаг. Энэ маань эргүүлээд нөгөө таримлаараа шингээж авах юм бол бид нар тийм үедэнгүүт бидний одоо эрүүл мэндэд сөргөөр нөлөөлдөг бас тийм асуудлууд байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр тал дээрээ ерөнхийдөө болгоомжилж аль болохоор органик газар тариалан тэр хөрсөө хуцлагтай тариалангаа эрхэлж тийм ээ энэ аргаар нүүрс төрчихийн хэмжээг багасгах тал дээр их чухал анхаарах зүйтэй юм а гэсэн зэрчиг хандлагыг бол ерөнхийдөө. За баярлалаа. За энэ даваа баяр сайхан гэдэг асуулт чинь гараар өгсөн байна.
Байна уу? Байна уу? Сонсож байна. Аа. Одоо энэ тэг технологи гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр эн чинь дандаа гуурсан тарина гэсэн үг үү? Яг уу тэр компаниараа сүрлээ зацаал хаж чинь гуурсан нь үлдэн шүү дээ. Дандаа гуурсан л одоо тариад байна л гэсэн ойлголт мөн биз дээ. Тий, хөрсөө хүндэхгүйгээр тийм. Тэгээ ерөнхийдөө тэг технологиг юу яадаг юм бэ л дээ. Энэ нөгөө Америк, тэг Канада ингээд чинь нөгөө манайх шиг бас их хэмжээгээр газраа хаалаад хөрснөө салхигтай газар алдагдсан. Тэгээд энэ салхины илэгдлээс хамгаалах ялангуяа ийм салхитай ийм уур амьсгалтай нөхцөлд бол тэг технологи их чухал гэж энэ олон судлаачдын юун дээр бичсэн юм байлээ. Тэгэхээр аль болохоор өрнөш бэлдэхгүйгээр нөгөө хаглаад өрнөшөө үлдээх гүнжигүүд байгаа шүү дээ тийм ээ өрнөш. Тэгээ шууд нөгөө юун дээр хог урмлаа тэр технологич нэвтрүүлэхийн тулд эхлээд хог урмлаа нөгөө юу хор гэрэлтэй цацсан байлээ шүү дээ тийм. Яг энэ технологийн талынхаа бас яг би өөрөө хор нөгөө пестицид цацаад тэгэл шууд тарчсан юм шиг байлаа шүү. Тэгэл ерөөсө хүндөхгүйгээр л ээлжийн сэлгээний тармил тариад байна л гэсэн үг шүү дээ. Тий. Тэгээ тэг технологи гэдэг чинь бол юу ингээд бас тэг одоо юм байхгүй юу? Тэг технологи гэдгээ дандаа шууд нэвтрүүлээд явж болно. Альсвал тэр хөшгт өрнөш гэдэг шүү дээ. Бид нар одоо өрнөш бэлдэж байгаа цулгын өрнөш бэлдээд байгаа шүү дээ. Тэр өрнөшийнхаа оронд нөгөө ингээд таримл тариад буурцгтан тариад нэг бол хошуу будаа ч юм уу ямар нэгэн тэр юуны буурцгтан тариад яг хөгжлийн үе шатанд нь буцаагаад хөрсөндөө ихээр нөгөө хөрсний чинь микроорганизмуудыг идэвхжүүлээд нөгөө чиг хөрөмжлүүлэх тэр органик бодисыг баяжуулах юм хийгээ явчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр өрнөшөө нэгвэл манайх тэр гуурс биш нөгөө хөшигт өрнөш юм уу тэр ногоон өрнөш юм уу тийм ээ? Ямар нэг бол хуцлагтай өрнөш бэлддэг юм уу яадаг тийм байдлаар хийх ёстой. Тэгээд нэг бол тех технологиг нэвтрүүлээ явчих. Тэгээ бид нар бас манай нөхцөлд энэ тех технологи бас зарим газруудад тохиромж муутай байна гэдэг юм билээ. Нэг техник технологийн асуудлаас жижиг компаниуд бол боломжгүй бол энэ өрнөшийн асуудлыг энэ хөшигт өрнөш шийдвэрийн асуудлыг хийх юм бол энэ ногоон бордор өрнөш шийдвэр айгүй чухал ач холбогдолтой байхгүй юу? Бас. Тэгээ одоо нэг санал байгаамаа. Яг олон л юм ингээл сонсох. Сүүлийн үед энэ төрөөс ч тэр байна. Санхүүгийн болцоотой компаниуд нь бол техникийн шинжилгээг сайн хийж байна л та. Тэгээд тэр том компаниудыг дуурайгаад жижигүүд нь явахгүй чадахгүй санхүүгийн нөөц болцоо байхгүй. Тэгэхээр газар тариалан компаниудыг нэг газрын хэмжээнээс нь хамааруул 3 юм уу 4 зэрэглээд за одоо жижиг нь бол танах ийм техник технологитой ийм өрн шээ. Танаа болцоо бол ийм байна. За ийм байна гэнэ зэрэглээд төвшөнд нь ингэж яахгүй одоо яг нэг ажлынхаа гүн рүү орж ингэж яахгүй манай одоо энэ эрдэмтэн докторууд бол ерөөсөө нэг нэтгэрсэн нэг тэгэл ерөөхдөө нэг урайлаазан маягт одоо тэгдэг байхгүй юу ингэдэг байхгүй юу гэл ингээ яриад ах юм аа. Тэгээ олон ч юм дээ. Одоо бол тэгдэг ярьдаг юм чинь бол яг уул болоод өлөг болчиход байгаа. Тэгэхээр одоо яг бодиттой прагматик ийм хиймээр байх юм. Тэгээ ерөөхдөө энэ яг газар тариалан холбоо бол би их баярлж байгаа энэ ундрахад захиралд бол мэрэгжлийн болоод мэрэгжлийн бараг 90% нь мэрэгжлийн бус хүмүүс газар тариалал эрхэлж штэ. Тэгэхээр энэ чи арга зүй дээрээ тэр бүхэл юм дээр ингээл сөхрөөл одоо байгалийнхаа инстинктээр даган дуурайх маягаар л одоо газар тариаллыг харанхуй бүдүүлгээ маягаар ингэж хийж гэнэ удаа гэж бодож байгаа. Би бол өөрөө яг газар тариаллыг эрхэлдэг мэрэгжлийн бус хүн. Гэхдээ би 6 жил Монголд байгаа бүх сурах хүч бүх эрдэмтдийн ярьсан барьсан бүх юмыг судлаа. Бүх юмыг судлаа. За тэгэл одоо Оросын школтой нэг хэсэг нь байх юм. За сүүлийн үед тэр Канада технологи гэдэг тэг эдэн шүлэл гэдэг байгаль цагуур одоо тэгэл далайн төвчнөөс хэдэн метр байдгийг тэрнээсээ хамаарна. Тэгэл гол нэг 3-4 үзүүлэлтийг харгалзаж үзэл зэрэглэмээр байгаа байхгүй юу? Одоо тэгэл манайхан ерөнхийдөө зүүн бүс, төвийн бүс, баруун бүс гэл ингээл хуваачдаг юм байна лээ. Тэгэл одоо ярихаараа нэ угаасаа тэгээ нэг хитгэн сэлэнгийн нэг хідэн сум. Булганы нэг 2 сум. Төв аймгийн нэг ганц 2 сум. Ерөөсөө энэ тэгэл яриад байгаа байхгүй. Тэгээд нийтдээ одоо ийм байдгийм ингээ шинжлэх ухааны үндэстэй угаасаа энийг ядаад ах юм байхгүй юм шиг санагдаад байна. Тэгэл
бөглүүтээ ургамал газар тариалангийн хүрээлэн л гээд байгаа. Юу ч хийдгийг бөглүүтээ яамал гээд байгаа юу ч хийдгийг. Тэгэл ор зүрхээрээ явсан хүмүүс л байх юм. За тэгээ амьдралаа тусалсан зөвлөгөөнүүдийг их өгөх юм аа нэр тэмт. За тэгдэг байхгүй юу, ингэдэг байхгүй юу гэдэг нь тэр зөвл байх л та. Гэхдээ яг Монголд одоо яг яах хэрэгтэй юм бэ? Гэт ингээд өсчилж гаргаад компаниудын зэрэглээ. За одоо танаах бол нэг 1500 хүртэл гата компаниуд бол ийм байна. Танаах бол ийм зардал гарнаа. За энэ зарлаа бол танах ингэж нөхнө ийм тарих хэрэгтэй сэлгээнд одоо 3 юм уу 4 юм тэргээд ийм хөө арга зүй юмуд их дутагдaltaй байгаа. Би зүгээр таныг шүүмжилж байгаа юм биш. Зүгээр би бол чиний санаатай ижил бас өөрийн зүгээр хувь хүний хувьд ч гэсэн би бол өөрөө хөр судлаач хүнэлтэй хөр судлаач агрохимч бас энэтэй бас санал нэг байдаг. Тэгэхээр яг ийм юм байлээ. Одоо ингээд би бас сая яриад дундаа том компаниуд гэсэн. Одоо ингээд ялангуяа энэ их том талбайтай гадаад зайлшгүй компаниуд одоо миний энэ хэлж байгааг яг тэр хүмүүс бол мэдээж бид нар одоо тэр их талбайг одоо ингэж идэг боломжгүй гэсэн тийм юу төрж байгаа шүү дээ. Ер нь бол ингээд лекц уншиж байхад бол тэгэхээр ерөнхийдөө би энэ бага тариалан эрхлэгчид бага боломжтой газрууд нэг эхлүүлээсэ гэж хэлээд байгаа нь ер нь бол бас ундрах доктороос өөрөө байгаа. Энэ дээр бол бас яг өөрийнхний саналыг бас ингэж тусгаж авч цаашдаа би бас бодоод энэ л яг манай хүрээлэнгийн эрдэмтэд бол одоо олон жилийн бодит туршлага судалгаан дээр үндэслэж яг ингээд өөрсдөө газар дээр турсан юм хэлдэг. Тэгээд нөгөө том компаниуд болохоор тэр нөгөө буухад нөгөө талбай ихтэй болохоор энэ хэрэгжилт бага байдсан болов. Тэгэхээр одоо бид нар бол ер нь голдуу жижиг компаниуд руугаа төлхөө хандаж тэд нар бол талбай дээр бидний яриад байгаа юм хэрэгжүүлэх боломж, нэвтрүүлэх боломж, өрөөгөө чинь харах боломж их байгаа байхгүй юу? Тийм учраас бас тэгж хандвал зүгээр юм уу гэд би бас нэг германуудтай бас нэг энэ хөрсний Тархуул аймгийн юу яасан хараагуул айс хав газрын хөрсний органик утсын балансын судалгаа хийсэн байхгүй юу. Тэгээд ингээд тариаланчдаар яваад ингээд нөгөө судалгаандаа ингээд нөгөө бага талбайтай жижиг компаниуд одоо тэгээд дунд зэргийн компаниуд том компаниуд ингээд яваад ярихаар үнэхээр тэр жижиг компаниуд нь дараа нөгөө том компанийнхаа техникийг хүлээсээр ягаад чаавс нөгөө хэдэн авч чадахгүй хугацаа алдах малдах айгүй тийм эрсдэлт айгүй хундгийн байлээ. Тэгээд тэд нар үнэхээр ингээ хаягддаг юм билээ. Тэр мэдээллийг бол бид нар бол яамд бол бас яам дээр сургалт явуулаад тэр германтай хамт одоо ингэж юу яадаг энэ дунд болон энэ бага компаниудаа анхаарч ажиллах хэрэгтэй байна гэдэг талын саналууд малуудыг хэлж байсан. Тэгээд ерөнхийдөө бол бас ингэдэг гинэ энэ германы энэ хөгжсөн орнууд чинь газар тариалан одоо энэ улсын их хурлын бодлогоор бүр газар тариалангийн хүн байдаг. Тэгээд энэ газар тариалан гэдэг чинь угаасаа тэр чигээр хүнсний аюулгүй байдал энэ ард иргэдийн хүнсийг эрүүл хүнсээр бэлдэж байгаа учраас энэ тал руугаа их төлхөө анхаарч бодлогоор ингэ тэрийг зохицуулдаг юм байна л да. Тэгээ манад болохоор энэ бас жоохон очид утгалтал яваад байгаа л да тийм ээ. Тэгэхээр биний хэлээд байгаа нь тэр жижиг тариалантай жижиг компаниуд одоо бидний хэлээд байгаа манай хүрээлэнгийн эрдэмтдийн хэлээд байгаа энэ хөшиг дурш тэр хучлаг эднийг ядаж нэг талбай дээр за томууд нь одоо бүр чаддгүй мэхэд яг тэр илэгдээд байгаа мэдрэгдээд байгаа нэг талбайгаа бүр ингээд хашаалаад хамгаалсан байгаа шүү дээ. Яг энэ дээр энийг нэвтрүүлээд үзье. Өнөөдөр энэ эрдэмтэд үнийг хэлээд байгаа юм худлаа хэлээд байгаа юм уу тий? Яг тэгээд манай эрдэмтдийн хэлж байгаа тэр зөвлөгөөний дагуу яг тэр технологи нь ингээд яг нэг талбай дээр өөрсдөө туршаад ингээд юмаа хийж байгаа хугацаанд л явчих ш нэг ганц талбай дээр. Тэгэнгүүт тэр өрөөгөөж чинь эрт мэдгдээд ирэнгүүт чинь ингээд цаашдаа багаар ингээд тэргээ хөгжүүлээд явах боломжууд гарч ирнэ гэж хараад байгаа байхгүй би. Тэгэхээр бол өөрөө чинь хэлж байгаа бол би бас өндөр хот энд байгаа тэр тариаланчдын холбооны захирал өндөр хот эдгээр тэрний зохион байгуулж байгаа хүмүүст хэлэхэд одоо дараагийн бас энэ лекцийг яг баярлалаа өнөөдөр би нэр анх хэлэх гэж байна. Энэ намайг урьж одоо ингэж лекц уншуулсанд баярлалаа. Би бас өөрийнхөө бодож санаж явдаг энэ органик бодисын асуудал яг органик нүүрслэгчийн асуудлыг бас судалгаа хийжсэн учраас энэ чиглэлийн юмыг бас тариаланчтай хэлчих юмсан. Тэгээ бас үнэхээр ингэ зөрөгтэй эхлүүлсэн улсуудыг байвал тэр нэгдсэн үндэсний байгууллага тодорхойлоод ингэ тэр шагнал маглалд нөгчих юмсан гэсэн бодолтой явдаг байхгүй юу? Тэгэхээр энэ Оросын холбооны улсын тэр Глинкогийн нэрмжтэй шагнал гэж байдаг. Үнэхээр яг энэ технологиг ч юм уу энийг нэвтрүүлээд ингээд органик нүүрсгэгчийн агаарт байгаа нүүрсгэгчийн хэмжээ хөрсөндөө нэмэгдүүлсэн ийм бодиттой тэр чинь ингээд агаарт мандалд байгаа хөдөлмөрийн багасгацсан гэж үг байхгүй тий. Бодиттой судалгааны үр дүн байх юм бол $100,000 шагнал байдаг байхгүй юу? Глинкогийн шагнал гээд Австралийн нэг компани авсан шүү дээ. Нодлоо уржин чөлөө. Тэгээд энэ юуны Тайландын эзэн хаан жил болгон бас яг ийм үйл ажиллагаа хөрс хамгаалахын тариаланд зориулсан үйл ажиллагаа бас шагналууд өгдөг байхгүй юу.
Тэгээ би яг зүгээр ингээд тариалангийн юу нэг явсан газруудаараа хэлээл хүмүүст хэлээл яваад байдаг. Тэгэхээр энэ бас энэ боломж олдсон дээр та нарт хэлэхэд яг зөрөгтэй нэг талбайгаа сонгож аваад ингээд явах юм бол айгүй боломжууд тэгээд тэн дээрээ өөрөөсөө нэвтрүүлэх юм бол тэрийгээ дагаад тэр хөтөлбөрүүдийг аваад яг энийгээ сайжруулах. Жишээлбэл нэг талбайгаа сонгож аваад ойн зурвасыг эхлүүлэх одоо манай сургуулийн багш нар байна. Мэргэжлийн аюу мундаг багш нар байгаа. Тэгээд тэр суулгацын нэг талбайгаа эхлүүлээд үзвэл энэ ойн зурвас хаацууд дэлхийн хэмжээнд одоо бас их өндөр тавигдаад байна. Тэгээд тэр чиглэлийн төслүүд аваад та нар бас давхар хажуугаар нь өөрсдөө ингээд хүрээлэнтэй хамтраад яг үйлдвэрлэл нэгтгэд юм төсөл аваад тэргээрээ бас өөрсдийнхөө юмыг дэвжээд энэ жижиг компаниуд бас ингээд яваад авах их боломжууд гарч ирэх байхаа гэж бодож байна. Тэгээд бас ингэж хэлэхэд энэ одоо өөрөө ч хэлээд байгаа манай эрдэмтэд мэдээж туршлага судалгаан дээр тулгуурлаж бодиттой юм хэлж байгаа. Нэгтэл практиктаар яг тэр болгоныг нөгөө даахууч мөрдөхгүй учраас бас зөрчилтэй асуудууд гарч ирж байгаа байх. Гэхдээ ер нь бол бас энэ олон жил тариалан эрхэлсэн энэ хөтөлмөрийн бааtruуд байж гэн тэр Төв аймгийн Ариун болд гээд айгүй мундаг туршлагатай тэр бас өөр агрономч биш мөртлөөсөө тэр хүний тэр тариалангаа эрхэлж байгаа тэр явж байгаа айгүй мундаг тийм менежер тэр хөрсөө хамгаалж байгаа асуудад айгүй чухал байд юм билээ. Тэр хүмүүнийг бас урьж лекц уншуулад бас яаж анхаарах уу дараагийнхаа хүмүүс тэр чинь одоо нэг жилийн өнжигтөө нөгөө Төв аймгийнхаа зүгээр ингээд нөгөө төмс тарих сонирхолтой иргэдэгээ ингээд төмсөнд хариулчихсан юм билээ шүү дээ төлбөр. Тэгээд нөгөө тэр чинь нөгөө сэлгээний нэг сэлгээнийх нь юугаа авчдаг. Тэгээд дараа жил нь буудаага тариад тэгээд төмс буудаа сэлгээгээ байнгын явуулдаг байх жишээтэй гэх мэтлэнгийн айгүй тийм мундаг энэ манай тариаламжтай өөрсөн дээр нь айгүй практик тийм ач холбогдол өгөх тийм практик өөр амьдралын туршлагууд байд юм билээ. Тэднийг бас ингэж түгээж ингэж ярилцаж бие биенд нь ингэж юу явал бие биенээс суралцах юм хийвэл бас практиктай илүү ойрхон амьдралд нь ойрхон байх бас ач холбогдолтой юм болов уу гэж бас бодож байна. Тэгээ ямар ч гэсэн энэ дээр таны хэлж байгаатай санал нэг байгаа юм л да. Гэхдээ нөгөө компаниудаа газрын хэмжээтэй хамааруулаа за жижиг газартай хүмүүс бол тэр тэг технологи руу шилжиж чадахгүй шүү дээ. Тэр одоо кем үйлдвэр нь дэрмаар ярддаг техник байхгүй. Тэгэхээр байгаа техник нь юу байна? Тарилт бол омжгоогоор л тарьж байгаа шүү дээ. Омжгоо нь байвал одоо их юм болоод байна. Тэгэхээр та нар өрн шийхтэй жижиг талбайтай юунууд бол ногоон бордур тийхээр одоо бас их алдагдaltaй санхүүгөө. Тэгэхээр тэр эзэн дурш гэж одоо яг юу гэдэг байгаа. Яг яадаг өрн шингээ яг тогсон юм нэг сайн зөвлөд өгвөл эзэн байгаа гэж. Тэр танаагаар Аха тэр чи тэгээ би бас өөрийнхөө манай хүрээлэнгийн эрдэмтч баз энд хуралд оролцож байгаа бах. Энэ чиглэлээр нь бас хандаж өөрөө чинь саналыг бас хүлээж аваад энэ бага юунууд бол харин технологи гэхээсээ илүү тэр ураншийн асуудлаа тэр хуцлагтай уранш тийм ээ аль болохоор тэр одоо тэр органик бордоо комп бордог гарын дор материал хийгээд хэрэглэх тэр тал руу нь бас нэвтрүүлээд явал илүү өр өгөөжтэй бас тийм боломжтой. Одоо тех технологи мундаг байна л гэж яриад байна. Тэр нь одоо тэгээ яадаг гэхээр л том санхүүгийн чадах төрсэн цөөхөн гарын 10 уранд багтах хэдэн компани хийж байгаа байхгүй. Тэгээ тэрийг дуурай нэхэр тэгэл нөгөө технологийн асуудлын ингээл яхаар нөгөө техникийн сонголтын асуудал. Тэгж чадахгүй хүмүүс одоо яаж хөртөө хамгаалах тэр арга зүйн л одоо яг тоочны тийм өөрөө ч саналыг хүлээж авч байна. Бас айгүй хэрэгтэй өнөөдөр яг амьдрал тулгамдж байгаа айгүй чухал санааг хэллээ. Тэгэхээр энийг бид нэр одоо хүрээлэнгийнхаа эрдэмтдтэй нийлж байгаа бидхэд бас яг энэ тал руу нь бас ажиллах тал дээр энэ зөвлөгөө тэр саналыг зөвлөмжийг хийж өгч болно. Намар доктор гэдэг айгүй туршлагатай одоо манай газар тариалангийн Баатарцол дарга байна. Эдгээр чинь яг нөгөө өөрсдөө олон жилийн туршлага яг энэ хуцлагатай тариалан хөшөгт өөрөө эдгээр чинь өөрөө ингээд туршиждаг үр дүнгууд нь гарцсан байгаа. Тэгэхээр яг энэ чиглэлийн нэг яг тухайн өөрөө чиглэж байгаа талбай юунд нь зориулаад бас зөвлөмжүүдэд илүү төлхөө өгөх нь. Одоо энэ тэр Нобелийн шагнал хүртсэн юм Лала гэдэг энэ доктор бол одоо ерөөсөө том компанид ажиллахгүй гэдэг юм билээ. Өөрөө бол ерөөсөө нэгэн үнэтэй том хурал дээр хүртэл хэлж байгаа. Би бол том компаниудад ажиллахгүй тий. Би бол яг энэ жижиг компаниуд дандаа орхигдож ингэж хохирж явж байгаа. Тэд нар тэр ингэж одоо тэр өчигд утгалтай байгаад байгаа асуудал шийдвэрлэж хөрсөн хамгаалж арга ургац авах юм дээр нөхөө хөлтлээ аюу янаг сайтар Нобелийн шагнал авах үндэ хүртэл тэгж хэлж илээ. Энэ хүн болохоор дандаа тийм жижиг тариаланлууд төрхөө ажиллаж яг амьдралд нь ингээ бодитоор ингэж харуулж ингэж явсан хүн юм байлээ. Тэгэхээр бид нар ч гэсэн одоо бас яг энэ тал руу ажиллаад явхад бас илүү өр өгөөжтэй одоо манай хүрээлэнгийн маань технологийн зөвлөд байгаа юмнууд нь
одоо илүү их одоо юу гэдгийг үйлдвэрт нэвтрэх боломжууд нь гарч ирэх юм байна гэж бас харлаа л да бас өөрөө ч асуултаас. Тэгээ энэ тал руу бас бид нэр бас юу яаяа. Өөрөө чиний саналын дагуу бас нэр энэ юмаа зөвлөмжөө ингэж хийж гаргаж өгөх зүйтэй юм байна гэж ойлголоо. Баярлалаа. За баярлалаа. Надад нэг асуулт байна. Нөгөө таны ярьсан тэр нүүбийн шагнал авах тэр талбайгаа янзлах гэсэн шүү дээ тий юу байгаа. Харьцуулаад тэгэхээр тэхийн тулд хэдийн хэмжээний ямар нэг тийм арга зүй байна. Арга зүйгээр тэр туршилтаа тавиад хэдийн хэмжээний талбайг харьцуулсан байх уу гэсэн тийм арга зүй байна. Арга зүй яаж компаниуд хамрагдах вэ гэж. Тэгэхээр ингэх хэрэгтэй байхгүй. Энэ дээр бол тийм арга зүй гэж байхгүй. Ерөөсөө одоо энэ хөлөмжийг сааруулах хөлөмжийг одоо хөрсөнд одоо органик нүүрс өвчин хэмжээг нэмэгдүүлэх л тийм арга хэмжээ авах хэрэгтэй байхгүй юу, тийм ээ? Тэрийг нэмэгдүүлэхийн тулд би сая хэлчихсэн л арга хэмжээ. Тэр юу яаж болно? Органик бордог хэрэглэнэ, компост бордог хэрэглэнэ, тийм ээ? Хэрэгэл сайжруулах хучлага, сүрлэн хучлагаа хэрэглэнэ. За тэр нөгөө ногоон бордуур дөрвшаа хэрэглэнэ. Энэ биологийн аргаар нь одоо өөрийнхөө анх байсан талбай ямар хэмжээнд байна вэ? Манай өрөөсийн талбайнууд угаасаа ингээл зургийг аваад анх бодит байсан. Тэгээд шинжилгээгээ өгч нь бүх тодорхойлолтууд шинжилгээнд чинь ямар байсан бэ нөө. Тэгэл тэр сонгож авсан газараа одоо тэр ойн зурус байна уу? Одоо яг энэ хэрэгтэй тулгамдаад хэлээд байгаа манай одоо энэ саналуудаас аль нэг нь одоо тэгээд яг бодитоогоор ингээл талбайгаа сонгож аваад яг тэр үйл ажиллагааг явуулж эхлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгээд одоо энэ үйл ажиллагаа явуулаад эхлэнгүүд чинь мэдээж эрх намрын юуны үед шинжилгээгээ авч үзлээ. Органик бодис нь органик нүүрс өвчин хэмжээ нэмэгдсэн байна. Гэжэл нөгөө ургацсан юу тийм ээ? Тэр микроорганизмуудын шинжилгээ өгж олно. Яаж нэмэгдсэн байна уу? Тэгээд ургацаа ингээд үзэнгүүд чинь ургацсан чинь хэмжээ чанар тийм ээ? Тэр бодиттой аргуудаа хэрэглээд ингээд ийм өргөөжтэй байна. Урд өмнө энэ хэдэн жилээр одоо ингэж явж байгаад ингэж дороодсон байсныг ингээд үйл ажиллагаа явуулангууд ингэж сайжирч байна. Ингээд цаашлаа бид нар энийг хэрэгжих гэсэн ийм юмаа гаргацсан байж хатал болох байхгүй юу? Тэгэхээр энийг л бодиттой бид нар ерөөсөө их баг гэдгүү талбайн дээр одоо нэг газрууд тийм боломжтой энэ жижиг талбайтай хүмүүсүүд зориглол ясаа яг энийг нэвтрүүлээд насан туршдаа одоо маш доктортой ургац авах ингээд тийм боломж гарч ирээд байгаа байхгүй юу? Ургацсан доктортой үргэлжлэмээ хамгаалах тийм ээ. Тийм байна. Энэ бол гайхалтай боломж юм байна. Жижиг компанитай улсууд бол $100,000 гэдэг бол асар хэмжээний баг хөрөнгө оруулалттай өөрсдөө бизнесийг татаад авчих нь шүү дээ санхүүжилттэй. Тэгэхээр ингээд манайхан зориглоод үзчихвэл ингэж болно шүү дээ бас. Тэгээ анханасаа ингээд энийг системтэй одоо манай хүрээлэнгийн докторудаас өлгөө аваад тийм ээ ингээд хийж болно шүү дээ бас. Тэгээд ингээд яг хөө миний би утсаа энэ чатан дээр тавьчих. Тэгээд ундрах ходоос асууж олно. Манай энэ хүрээлэнгийн докторудаас асууж олно. Хинд хандах нь тэгээ хандаад ингээд бид нар ингээд туслаад ингээд яг ингээд бүх яах хийж хэрэгтэй. Тэгээ эн чинь та нар өөрсдөө яг ингээд зураг аваад ингээд энэ чинь ингээд бүр бодит ингээд кино шиг юм болно өөрсдөө. Тэгээ тэрийг ингээд баримтжуулаад явуулах хэрэгтэй. Тэрнээс гадна эн чинь эргүүлээд нөгөө гарч ирсэн бүтээгдэхүүнээ зарахад органик газар тариалангийн юмаа гэдэг ихэд өнөөдөр ингэж байж хад жишээлбэл одоо энэ коронавитой холбоотой хүмүүс ингэж тавьсан байхад энэ органик газар ямар учиртай тэрийг ингэж тавьсан тийм ээ. Ерөөсөө ямар ч хими юу хэрэглээгүй гэд ингэж юу атсан багт одоо 1,500 авах юм бол одоо би жишээлбэл 1000-ын л авна органик газар тариалан ингэ. Дийлэн хүмүүс тийм болчихлоо шүү дээ. Тэгээд гадны хүнсний бүтээгдэхүүн орж ирэхэ болж байна одоо энэ коронавитой холбоотой хятадаас. Тэгэхээр манайх энэ чанарын асуудал дээр өнөөдөр айгуу сайн анхаарахгүй бол би бол манайх Монголын хөрсөн дээр бас эрүүл гэдэг яг ясам дээр бол ингээ бордоогоо хэрэглэхгүй байгаа. Хөрсөн үржилтэн сайжруулах юм дээр ерөөсөө айгуу бага хэрэглэж байгаа. Тэгээд дандаа хор гербицидэнд хамаг мөнгө зараад тэр хор гербицидээр чинь үлдэгдэл нэгээд дандаа бас сөрөг үр дагавартай тийм ээ. Тэр хор гербицид чинь мэдээж ургамлыг өхүүлж гэн юуг өхүүлж гэн амьтныг өхүүлж гэн гэсэн тэр хөрсөндөө амьдарч байгаа ашигтай микробуудыг чинь бүгдийг нь устгаж байгаа сөрөг үр дагавартай болчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр мэл талаасаа ингээд хийгээд ингээд яах юм бол тэгээд өөр Монгол юунд дээр хүртэл тэрийг Монголд аяараа цацаад тэр өөрийнхөө бүтээлүүдийг үнд оруулах тийм ээ одоо жижиг компаниуд тийм том боломжууд байна шүү дээ. Тэгэж бас өөрсдөө юу яах. Тэгээ энэгээр бас юу яагаад бас энэ янз бүрийн гадаад дотоодын төслүүдэд энэ хүрээлэнгийнхээ эрдэмтэй холбогдоод хийгээд тийм ээ ийм боломжууд айгүйх байгаа. Тийм болохоор ингээд холбогдоод юу яана би бас утасныхаа номерыг тань энэ чатан дээр тавьчих тийм ээ. Яг өндөр хатад амжаад надаас асуусан ч болно доо. Манай хүрээлэнгийнхнаас амжсан ч болно. За энэ чатан дээр юу яасан бэ? Хариултыг нөгөөд явсан байна. Зарим улсууд нэг асуулт асууж байна. Ойн зурсыг яаж тариалах вэ? Тэрний стандарт байна уу гэсэн тийм асуултууд байна. Манай тий сайт дээр Mongolian Farmers гэдэг рүү хандаарай. Тэгээд юу явуулъя гэсэн байна.
Стандарт явуулаа гэсэн байгаа мó тий? Тий, ойн зурсыг олон жил одоо тарилаа үр дүн өгөхгүй байна. Ямар нэг ойн зурс тарилах тийм стандарт байна уу? Яаж явах вэ? За энэ ойн зурсан асуудал бас нэлийн юу яаж байгаа, энэ хятад бол ойн зурсаар бол үнэхээр бас нэлийн тэргүүнд явдсан байлаа. Би очиж бүр харж ирсэн. Үнэхээр ястаж ягссан зэрэг шиг одоо тариад ингээд дотор нөгөө цагаагаа ургуулсан. Тэр нөгөө салхины илгэдэл нэрвдэхгүй тэр чинь ойн зурсыг чинь нөгөө бас юу яадаг штэ. Технологид нөгөө мод хоорондын зай тэрийг их зөв хийхгүй бол нөгөө гинт хитрхи их хооронд нь ойрхон ичих юм бол нөгөө хүчтэй салхи хэрэнгүүд чинь нөгөө юугаар оронгуудаа цаадлахын тийм ээ. Тэр салхины хурдыг сааруулах яг тийм стандарт тэр юугаар тарьдаг бас юмнууд байгаа. Тэгээ яг хоо энэ ойн зурсан асуудал өндөр тавигдаад бас энэ модны ойн чиглэлийн энэ нөгөө модны ойн мэрэгжлийн хүмүүс чинь бас яг ойн зурс газар тариалан талруугаа биш нөгөө ойн мод руугаа тал руу их мэрэгсэн байд юм. Энэ чиглэлийн юмнуудыг бас өчтөр болсон Чехийн хурал болсон Чехийн ойн их мэрэгсэн улсуудаас асуусан. Тэгээд ямар мод тарих уу, ямар зөвгөр үү гэж тэрийг асууж илаа. Манайх бол энэ хонгорт манай хүрээлэнгийнхэн чинь бас нэг ойн зурс гаргаад айгүй сайхан явж ирсэн. Тэгээд сүүлийн үед нөгөө зах зээлийн юунд оронгот нэг хүмүүс нь түлээд орхицсан тийм ээ. Тэгэхээр энэ талын ямиг бол одоо гадаадын тэр өндөр туршлагатай газруудаас ягаад эрдэмтдтэй холбогдоод тэрний стандарт явууг нь ямар мод манай Монголын нөхцөлд ингэ юу яаж болно. Тэр суулгац муулгацын бол жишээлбэл манай сургууль дээр маш их суулгац бэлдэж байгаа. Тэр ойн Патрик технологи гэдэг тэр Чехийн ойн сургуулиудтай хамтарч тэр ойн мундаг эрдэмтдтэй хамтарч ийм технологи нь ороод ирсэн бэлдэж байгаа. Тийм учраас одоо манай сургууль дээр тэр манай ойн багш нар бол яг тэр туршиж үзээд ойн зурсыг болж байгаа модыг бол суулгацыг бэлдэж өгöd байх хэвээр хэдэн мянган гаруй бэлдэж өгöd байх боломжтой бас хөлөмж бүх юмараа хангацсан байгаа байхгүй юу. Тэгээ тэр тал дээр бас бид нар ажиллаж тэр талын ямар мод манай Монгол улс хамгийн олдстой хамгийн урах боломжтой тэр нөгөө мод хоорондын зай тэр бүх юмнуудын юу яа та нарт амжуулаад тэр газар нь үгүй юу тийм ээ бид нар бэлдээд. За манайхаа өөр асуух асуулт байвал асуугаарай. Сонсож асуултаа 50. За сайн шеэр болчтой юм билүү? Уушлаараа өдрийн минь би асуу. Тэг асуу. Сайн байна уу доктор? Сайн байна. Би дүнгийн сүүлдэж орлоо. Би болохоор энэ юуны доломитын нунтаг ба штэ. Кальциум магнит. Тийм юм үйлдвэрлэх гэж байгаа юм л дээ. Доломитыг бордо болгож хийх гэж байгаа гэж үү? Тэгээ доломитыг олборлож байгаа, гантиг олборлож байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дээр манай гараад ирж байгаа юм. Тэрийг бид одоо нөгөө өргөөрөнд цаашдаа ашиглах зах зээл байвал нийлүүлэх хүсэлтэй юм байхгүй юу? Тэгээд Монголынхоо бүтээгдэхүүнийг монголчуудаа боломжийн ямар нөгөө хэм дүнээр тэрийг үе өгсөн юм байна. Тэгээд тэрийг ашиглахыг бид нартай холбож болно гэсэн. Түүнээс би нөгөө бизнес талаас нь бодоогүй Монголынхоо өршөнд кальциум магний хэрэг дутагдaltaй байгаа тэр хэрэгтэй байвал бид нийлүүлж болно гэсэн юм байхгүй. Тий доломит чинь бас ерөнхийдөө бас нөгөө нунтаг гурил байдлаар бордонд хэрэгжилж болно. Тэрнээс гадна доломит чинь одоо компост бордооны компост бордоо болгож бас нөгөө органик юутай холж хийх юм бол бас айгүй сайн болдог. Доломитыг хэрвээ газар тариалан үйлдвэрлэгчд хэрэглэхэд болно ш. Нөгөө одоо компосттой хамт хэрэглэвэл бүр үр дүнтэй. Одоо бууцсан бордоо юм уу компост бордоотой хамтарч хэрэглэх доломит бол айгүй их ач холбогдолтой гэж одоо гадаадын судлаачдын айгүй олон одоо шинэ тухааны үндэслэлтэй пепенууд гарсан байлээ. Нэг бол бас бордооны түүх хийдэнд оруулаад компостын түүх хийдэнд оруулж ашиглаж бас боломжтой байхгүй юу? Тэгээд өөрөөхөө миний чатан дээр юу ячихгүй утсаа ч авах юмсан тий. Би шууд одоо хэлчихээ л та 11 12 76. За би утсаа ч авчаа. Тэгээд бас энэ компост бордооны юун дээр өөрөө чинь юу бас туршиж би нэг бас компост бордоо хийгээд байгаа байхгүй юу? Надад аваад туршиж бол 90 хэд гэсэн бэ? 11 12 76. Хин гэдэг хүн бэ?
болтгүй. 1274 гэсэн үү? 76. Хэдэ энэ нийт тасалтай сонсогдохгүй байна. Мессенжер дээр биччих тий. За тэгээд мессенжер дээр бичиж. 1276 гэсэн үү? Тийм ээ тийм. За. Би хөдөө нэг 60 тонн бууз, 40 тонн хар шороо, тэгээ нэг 4-5 тонн доломит тэгээд жижигхэн талбай хийгээд нодлон өгөрцөө помидор баклажан тарьж үтсэн. Өөрөөр битгүүл дээ. Хар шороо хийгээд гэсэн чи өсөг хар шороо хаанаас авсан? Уулаас авчихсан юм уу? Хотоос удалтаж явахгүй юу? Хотоос хаанаас тийм хар шороо одоо тэр уулын шороог л одоо тэр бид тэр хөрс мөрсийг л одоо уулаас хар шороо буулгаж ирлэг дээр одоо эсрэг саналтай аваашаа нэг юу хийх гэж байгаа нөгөө тэрэн дормоо одоо энэ хог хаягдлын хэмжээ ихсэж байгаа органик хар хаягдлаа ашиглаад бордоогоо хийгээд одоо өөрийн чинь 7 метрийн түүх хийдэг бас ингээд бас энэ түүх хийдэндээ ашиглаад бордоо хийгээд тэр буцтайгаа холиод хийхвэл хамаагүй өөр өгөөжтэй байхгүй тийм ээ. Тэрнээс биш нөгөө та надад баярлалаа. Тэгээ би тэр талаар ойлголт байхгүй зүгээр хотоос буцахдаа хоос буцгаар нь шороо аваад тэнд яттай нэг газар нөгөө үеийнхээ үйл ажиллагаанд зориулаад өгөрчийн помидороо тарьж үзье л гэсэн байхгүй. Тэгэл яхаа зөвшөөрсөн би бол мэдгүй. Хаанаас авдیں۔ Тэгээд би энэ говьд жоохон юм тарийгээд жоохон мангарын бодоол явдаг залуу. Тэгтээ яг чи говийнхаа хөрсөн зүгээр тэр нөгөө бордоо бууц наад 7 метр хийхтэл болох байхгүй юу? Заавал хөрс гэхгүйгээр тэр хөрсөө өөрийн сайжруулах болохоос ч тэр юу хөрсөн дээр тэр сайн хөрсийг аваач хийхтэй гол нь биш. Тэр муу байгаа гэдэг хөрсөн дээрээ тэр бууцаа хийгдсэн сайжрна шүү дээ. 7 метр хийгдсэн сайжрна. Тэрийг хамгийн гол нь технологийн дагуу өшөө боловсруулад компост болгоод хийх юм бол бүр өөр өгөөжтэй болно. 7 метр. Тэр найрлагыг нь яатсан юм уу? Шинжлүүлсэн юм уу? Яг кальциум магний агуулгын чинь ямар? Кальци 30-33%, магний 17-оос 21%, силициум 2%, бага хэмжээний 0.5% хөдрийсэл байгаа. Тэгээ энэ дөрөв гол манай нөгөө твиний 7 метр үндсэн яг нөгөө элементүүд нөгөө. Дотор нь бас ямар нэгэн хүнд металл өөр металлууд байд юм болов уу? 7 метр тэр танаа юуны найрлаганд үзүүлсэн үү ер нь бол? Баг бүгдийг нь үзсэн. Уран бүгдийг нь. За баг. Тийм ээ 7 метрийг бол манай тийм манай туул доктор бас хүрээлэн дээр 7 метрийг ашиглаад бууцтай холиод бас компост ордоо хийж исэн. Тийм туршлага бол байгаа манай хүрээлэнгийн докторудад бол тийм болохоор наадах чинь бол туршигдсан зүйл учраас тий ингээд органик хаягдал дээр бас нэг түүх хийдэн болгоод эрдэс түүх хийдэн болгоод компост хийгээд хөрсөндөө ашигласан ч олон зөв 7 метр чигээр нь одоо тэр органик бордоотой хамт ашигласан ч болохгүй байхгүй тий. За ойлголоо баярлалаа. Ойлголоо баярлалаа. Баярлалаа. Би ч гэсэн баярлалаа асуулт асуусан. За. За, өөр асуулт байна уу манайхаа? За, яг point 2 гэдэг тий микрофон чинь тасалтай байна. Гэхдээ дуулдаж байна. Point 2 Эрдэнэ бэлэг гэдэг асуулт асуух гэж байна уу те? Нөгөө сүлжээ нь орж гараад байгаа юм шиг байна. За асуулт байна уу? Асуулт байхгүй болвол ингээд өнөөдрийнхөө илтгэл зөвлөмжөө өндөрлөх үү?
За их баярлалаа инхтэй өгш. Таны микрофон хаалттай шүү. Баярлалаа. Тэгээ өндөр хотод баярлалаа. Та бүхэнд бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээ энэ бас бодож санаж явдаг энэ хөрсний орган нөөц төрөвчийн энэ асуудлыг бас тариаланчтай бас хэлэх юмсан уулзах юмсан гэж боддог байсан. Энэ боломжийг олгосон та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхтэйгээ цаашдаа ажилд нь аюух амжилт хүсье. За баярлалаа. За бүгдээрээ. За инхтэй өгчтэй их баярлалаа. Өнөөдрийн манай ихтгэлийг Дархны Хүдайч бүх сургуулийн дэд профессор доктор инхтэй өгч минь сайхан сонирхолтой ихтгэл тавилаа. Мөн манай оролцогчид бас зөв зүйтэй асуултууд асуулаа. Ингээд цаашдаа холбогдож асуулт авлахаар зөв байвал манай холбооны сайт руу имэйл бичих буюу манай өнөөдрийн бичлэг бол хийгдсэн байгаа. Тэгээд бүтэн ихээр та нар компанийнхаа ажилчид болон улсуудад холбогдох улсуудад хэлээрээ манай сайтыг өгөөд National Farmers CGM гэсэн сайт руу ороод харж яж болно. За тэгээ инхтэй өгчтэй их баярлалаа. Өнөөдрийнхөө ингээд сургалтыг өндөрлөе да. За сайхан амарцгаагаарай. За баярлалаа. Сайхан юм суулаа. За баярлалаа.